Enterprise, Elves Group, Морьтон Монгол төмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, Түмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний хорон телевизтэй хамтран бэлгийн удирдлийн тооллын 17 дугаар жарны ургуулагч чимээг шоронгохоо жилийн зуны дунд цагаан морин сарын шинийн 8-ны өлцийн өчрөд үрдсэн бэлэгцэн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 6 дугаар сарын 10-ны өдөр ажилсаг малч хөдөлмөр зан чанараараа алдартай бүрээд зуны өлгийн сайхан нутаг болго Дорн аймгийн цагаан овоо сумнаа зохион байгуулагдсан Дорн аймгийн цагаан овоо сумын морин спорт уяачлын холбоо үүсгэн байгуулагчны эдүүгт 20 жилийн энэ нутгаас төрөн гарсан Монгол улсын тод мандаа байж төвдөн дайждын Батцэрэг болон Монгол улсын алдарт байж гүнсэнгийн ган жилүү нарын цолны медалагийг хөрс ангал наадам Дорн аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдааныг ийхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Дорн аймгийн цагаан овоо сум гэдэг бол одоо алдартан авиатуудын өлгийн сайхан нутаг байгаа. Энэ нутгийн зон олны дээд өвөг бол одоо 1915-аас 1920-д оны үед Оросын холбооны улсын агийн тал нутгаас одоо нүүдэлэн ирж суурьсан тэр сайхан бүрээд зуноос одоо эгнээгэн бүрдүүлсэн цагаан овоо сумнаа зохион байгуулагдаж буй. Цагаан овоо сумын морин спорт уяачлын холбооны түүхэн гэрүү алдарт 20 жилийн Монгол улсын тод мандаа бай төвдөн дайждын Батцэрэг болон Монгол улсын алдарт үеж гүнсэнгийн ган жолоо нарын цолны медалагийг хөрс ангал наадам аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдаантай хамтдагхан амжилттай сайхан зохион байгуулагдаж нар хур тэгшэрсэн наадмын энэ өдөр хурдан их насны мордын уралдаанаар өнөөдрийн хөрс ангал наадам эхэлж байгаа нэ. За их насны мордын уралдаанд газар газраас улирсан 54 хурдан түмэн нөхөд үрдгүүлээд өнөөдрийн хөрс ангал наадам алтан доосон өргөж хүлгийн шандж шалгахаар ийхүү одоо гарааны зурхаар өдөлсөн байна. За Дорнын цагаан овоочууд өнөө жил одоо 19-р онд гахай жилийн босгон дээр ихэр цолтноо бос одоо өлгийдэн авахын зэрэг за Дорн Монголын уудан мэхээр талаас анхны тод мандаа байж одоо төрөн гарсан. За тэр хүн бол одоо Монгол улсын тод мандаа байж Дорн аймгийн цагаан овоо сумын угуул төвдөн дайждын Батцэрэг байсан бол Дорн аймгийн цагаан овоо сумын Монгол улсын алдарт байж гүнсэнгийн ганжуулаа нутгаасаа бос одоо 3 дахь улсын алдарт байжаар тодорсон. За өмнө нь 1995 онд бол одоо энэ нутгаас халахааны дэш болон Арднагийн цагаан нэмдэн нарын улсууд Монгол улсын алдарт байж хэмээг эрхэм зайхан алдраар одоо ингрээ мэлаж байсан дүүхтэй. За ингээд эрдэм төгс уяачид эрдэм нурдан хурц үлэг мөрдийн өлгийн сайхан нутаг болго Дорн аймгийн цагаан овоо сумнаа зохион байгуулагдаж буй. Цагаан овоо сумын морин спорт уяачлын холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн Монгол улсын тод мандаа бай төвдөн дайждын Батцэрэг болон Монгол улсын алдарт байж гүнсэнгийн ган жолоо нарын цолны медаль хөрс ангал наадам зориулсан Дорн аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдаан шанд шалгах хурдан хөлгөө төхөөрөмжөндөө гүйцэд хүрсэн. За хоржидоо Дорн аймгийн цагаан овоо сумнаа зохион байгуулагдаж буй. Аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдааны их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж говьлтай аймгийн дарив сумын байж лувсан дэрэнгийн хурдан холмор их насны мөрдийн уралдааны өнгөлөө гараад ирсэн бол айргийн дөрөвдөр гараад ирсэн сайхан хонгормор өнөө жил хан уулын дэглэг их хөрс ангал наадам дархан дурлаад байсан. Хинти аймгийн баян утаг сумын Цогийн Баатар болдын хурдан хатуу Дорн аймгийн цагаан овоо сумын уяж Батсайхны соёлтын хурдан хонгор халдсан гарч ирсэн байна. За ингээд их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр өмнө говь аймгийн хан хонгор сумын угуул Монгол улсын авиат малчин нийслэлийн алдарт уяж Сүмбэр группийн хөнгөлөг Содмын Батагийн Батцанглийн хурдан савдрамар гарч ирсэн уршиллаа. За савдрамрны одоо зөв талаар сайхан бормор одоо гараад ирсэн уршилж байгаа бол цаа талд нь ахиад одоо 45 номертай марсан сайхан бормор одоо гарч ирсэн байгаа харагдлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн гурван мөр бол одоо дөнгөж эргээд л одоо зэрэгхэн сайхан салсан говьлтай аймгийн дарив сумын лувсан дэрэнгийн хурдан холмор айргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа бол айргийн тав дээр 159 номертай марсан сайхан хүрмэн одоо гараад ирсэн Дорн аймгийн баян улс сумын Загдын мөгөгийн хурдан зэдмэр гарч ирсэн байна. Түүний ардтал дээр Дорн аймгийн цагаан овоо
уулсмын байж Бат сайхны соёл хотын хурдан хонгор халдсанмар гараад ирсэн байгаа. Соёлын цагаас хойш хан хинтээ аймагт олон дөрвөлж харагдсан энэ хурдан хонгормор бол одоо Хинтээ аймгийн баян утга сумын Цогийн Баатар улсын хурдан адуу. За ингээд их насны мөртийн уралдааны хөнгөн дээр Өмнө Боо аймгийн хан хонгор сумын уяа Содмын Батагийн баяр цэнглийн хурдан Савтар мөрийг Батмөнгийн Булгадай гэдэг залуу одоо уяа салгыг нь харуулж байгаа. Өнөө жил Дорн аймгийн хан уулын таглагийг хөлс ингээд наадам түрүү мөгнөд хурдсан хурдан Савтар мөр Дорн аймгийн баруун бүсийн хурдан мөртийн уралдааны их насны мөртийн уралдааны хөнгөн дээр сайхан гараад ирсэн байгаа. За Говьлтай аймгийн дарив сумын Зовсон цэрэнгийн хурдан холмор ам хөдлөн дээр гараад ирсэн өшөж байгаа. Дорн аймгийн баян уулсан яа Загтын мөгийн хурдан хүрмөр Аяргийн 3-д арай Дорн аймгийн цагаан хоосмын Бат сайхны соёл хотын хурдан хонгор халдсан мөр одоо Аяргийн 4 дээр гараад ирсэн өшөж байгаа. За баяр цэнгэл наадмын өмнөх өдрүүд л хурамсгалын хур арилжсан ямар ч хөндлөнгийн доосгүй газар жигтэй газар татвартай мордын төмрийг нэлээхэн жалгасан ийм одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж их насны мөртийн уралдааны Аяргийн давтар өнгөрсөн жил Хинтээ аймгийн Жаргалтан сумд зохион байгуулагдсан Сэцэн ханы хурд уралдаан түрүү мөгнөд хурдсан Дорн аймгийн баян дун сумын яаж инх тайвны болдоотын хурдан хүрэн халдсан мөр орж ирлээ. За араас мөн одоо Тодсонкэр өвчтэй хүүхэдтэй ахардaltaй сайхан зэдмэр ороод ирсэн байгаа. Энэ бол одоо Монгол улсын алдарт яаж Гүнсэнгийн ганжлууны хөвч хурлуулж байгаа Дорн аймгийн цагаан хоосмын яаж Чойдрын Баатар цогтын хурдан хүрмөр орж ирсэн байгаа харагдаж байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан савдөрмөр бол одоо Дорн аймгийн цагаан хоосмын 3 дугаар үгийн яаж Дамдын ювын наваадэрчи хурдан савдөрмөр мөн одоо гараад ирсэн өшөж байгаа үзэгчтэй харан харж байгаа хамгийн заадлаар нь Дорн аймгийн цагаан хоосмын Батчрын Батхүүгийн хурдан шаргамөр одоо гараад ирсэн байна. Өнгөрсөн жил Дорн аймгийн баяр цэнгэл нааданд түрүү мөгнөд хурдсан Дорн аймгийн 3 цагаан сумын Батчулууны төмөн өлцөгийн хурдан хонгор халдсан мөр тод улаан хувцастай өгөөдөө энэ хэдэн мөрний дунд алд нь гараад ирсэн байна. Түүний хардал дээр улаан өмдтэй өгөөдөө сайхан хээрмөр бол одоо хурдан мөрмөртэй. За Дорн аймгийн баян уул сумын Чулууны Ганбатаргийн хурдан хээрмөр одоо гараад ирсэн өшөж байгаа. Цаадалт нь Дорн аймгийн Чой болсон сумын Бэхотын болор хүйгийн хүйж хурлуулж байгаа. Баян хонгор аймгийн галууд сумын Төмрийн мөнгөөрийн хурдан халдсамар ороод ирсэн байна. Гөхөлтэй сайхан хонгормор бол одоо Дорн аймгийн баян уул сумын яаж Сэродын мөнгөтийн хурдан бор хонгормор мөн одоо орж ирсэн өшөж байгаа үзэгчтэй хахан харлаа. Энэ хэдэн мөрний хамгийн цаадалт нь ногоон хувцастай өгөөдөө сайхан том хүрмөр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн цагаан уул сумын уяаж Нацаг дөржин мэр сайхны хурдан хүрмөр гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Төмөн зогсомын уяаж Батөржин Сүхбатын хурдан хүрмөр гараад ирсэн байна. Бэхотын болор хүйгийн хурдан хүрмөр цэнхэр өмөдөө өгөөдөө зөв талд нь одоо уршилж байгаа үзэгчтэй хахан харлаа. Энэ хэдэн мөрнийх нь одоо өнгөн дээр сайхан халтармөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорн аймгийн сэргэлэн сумын уяаж Цэрэнживийн гандуудын хурдан халтармөр байна. За их насны мөр одоо дөнгөж иргэнгүү цээж дүүхэн гарч ирсэн 45 номертэй мөрдсөн бормор одоо энэ дэлгэсний харагдаж байгаа шиг байна. За энэ бормор одоо өнөөдрийн наадам дээгүүрхэн уралдах таамагтай байсан Дорн аймгийн цагаан хоосмын уяаж Гүрбатрын Баатар цогтын хурдан бормор юм байгаамаа. Өнгөн дээр нь одоо гөхөлтэй ягаан өмөдөө өгөөдөө сайхан хар хулмар гараад ирсэн байгаа. Дорн аймгийн цагаан хоосмын уяаж Хотгон болтын хурдан хулмар гараад ирсэн байна. Өнгөн дээр нь одоо Дорн аймгийн 3 цагаан сумын уяаж Батчрын Батэрдний хурдан буурлмөрөөс одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хахан харлаа. За ингээд Дорн аймгийн цагаан хоосмнан зохион байгуулагдаж буй цагаан хоосмын мөрөн спорт вэшлийн холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн Монгол улсын тодмондоо байж төвдөн дайсны Батцорог болон Монгол улсын алдарт байж Гүнсэнгийн ганжлуу нарын цолны медаль баяр зангид наадмын хурдан их насны мөртийн уралдаан гарааныхаа 6-аас эргээд цул одоо сайхан задарсан байгаа. Дорн аймгийн цагаан хоосмын Отгон болтын хурдан хулмар ари хэдэн мөрнийхөө одоо өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хахан харлаа. За 30-аар явж байгаа мөртүүдийг одоо сайхан харуулсан эргээд одоо өнгөний мөртөө одоо харуулна. За Дорн аймгийн цагаан хоосмын уяа Цэрэн гэрмийн төсдөрчийн хурдан зэдмэр гараад ирсэн байна. Дорн аймгийн сэргэлэн сумын баяр сайхны хурдан хулмар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр цаатлаар одоо хатан үзүүтэй сайхан цэгэл хонгормор уршиллаа. Дорн аймгийн баян дун сумын уяаж Батөржин Эрдэнэ жолооны хурдан хонгормор гарч ирсэн уршилж байгаа. За энэ хоёр мөрний өнгөн дээр гөхөлтэй бор хонгормороос одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн баян дун сумын уяаж Сэродын мөнгөтийн хурдан хонгормороо. За энэ дэлгэсний харагдаж байгаа улаан өмөдтэй өгөөдөө сайхан хээрмөр бол одоо Дорн аймгийн баян уул сумын уяаж Дорн аймгийн засаг даргын орлог Чулууны Ганбатын хурдан хээрмөр юм байгаа. Сумын наадамд дөрөв харагдаж нэг дөрүүлсэн Бацхын цаг бодрох уяаж ууж хурлуулж байгаа. За мөн одоо Чулууны Ганбатаргийн хурдан цоохор мөр нь одоо энэ 3 мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ цоохор мөрийг нь хурдан цоохор мөр одоо унган цоохор мөр нь Жавхлан жиргийн хурд уралдаан түрүү мөгнөд хурдалж байсан хан зүргийн уяыг одоо ууж хурлуулж байгаа. За түүний хардал дээр сэргэлэн сумын Цэрэнживийн гандуулгын хурдан алтармөр. За мөн одоо цагаан хоосмын уяаж Батчрын Батхүүгийн хурдан шаргамар харагдаад өнгөрлөө. Иргэний нисхийн Эрдэнэ хотын хөрөн гэдэг мөр сая одоо харагдаад өнгөрлөө. Энэ дэлгэсний харагдаж байгаа ногоон хувцастай өгөөдөө сайхан саарадмөр өнгөрсөн жил Дорн аймгийн таврын өмслийн хурдан мөрдийн уралдаан соёолон төрүүлж байсан Дорн аймгийн цагаан хоосмын уяаж Нацаг дөржин мэр сайхны хурдан саарадмөр байна. Өнгөрсөн жил Дорн аймгийн баяр зангид наадам түрүү мөгнөд хурдалсан 3 цагаан сумын уяаж Батчулууны төмөн өлцөгийн хурдан хонгор халдсанмөр энэ 3 мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Баян хонгор аймгийн галууд сумын Төмрийн мөнгөөрийн хурдан халдсанмөр байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн мөр бол одоо Дорн аймгийн баян уул сумын уяаж Хаян Хэрвагийн энхүйлийн хурдан хүрэн мөр гарч ирсэн байна. 44 номертэй мөрдсөн сайхан хүрэн мөр уршилсан Дорн аймгийн сэргэлэн сумын Жаргал сайхны энхотын хурдан хүрэн мөр байна. За одоо үзүүрийнхөө мөрдүүдийг үзэгчтэй хааганд дахиад сайхан харуулна. Хамгийн анхлаар яваад байгаа сайхан хар хүрэн мөр бол одоо өржмөн жилийн улсын их барь зангид наадам түрүү мөнгөд хурдалсан Монгол улсын мандал Чойд зүрэнгийн мянган зүрэнгийн хурдан харимөртэй өгшил нэгтэй
Ховд аймгийн Дарив сумын хугуул Дорн аймгийн Баяндуун сумын харьяат Инхтэвний болд одоо хурдан хүрэн халдсамар гараад ирсэн байгаа. За өнгөн дээр бол одоо Өмнөг аймгийн Хан хонгор сумын хугуул Монгол улсын авьяат малчин нийслэлийн алдарт бие Содмын Батагийн Батцанглийн хурдан тавьдрамар гарч ирсэн уршилж байгаа. Түүнийх нь ардал дээр Дорны өнөг галуу яны хүүхдээ уцтай сайхан хуулмар гарсан цагаас их сайхан дархан дурлаад байгаа. Говьолтой аймгийн Дарив сумын Луусан дэрэнгийн хурдан хуулмар юм байгаамаа. За мөн энэ өдөр одоо Төмөн олонтойгоо улсын алдарт бие Содныхоо медаль авах зангид наадмыг хамтдсан зохион байгуулж байгаа. Гүнсэнгийн ганжуулан алдартын үеч хурлуулж байгаа. Дорн аймгийн цагаан уусмын 3 дугаар үгийн үе Чойдрын Баатар цогтын хурдан хүрэммөр гараад ирсэн ахар дэлтэй сайхан хүрэммөр тооцонкэр өвчтэй хүүхэдтэй дунд талд нь урьшлаад байгаа. За Хинтээ аймгийн Баян утга сумын Цогийн Баатар болдын Унаган хатуу Дорн аймгийн цагаан уусмын Батсайхны соёлтын хурдан хонгор халдсамар хамгийн цаад талд нь гараад ирсэн урьшилж байгаа. Сүхбаатар аймгийн Төмөн зүг сумын Монгол улсын тутманд Сайрисрынгийн төмөр өчрийгөө аймгийн алдарт яаж Галутрахын хурдан халдсамар хамгийн ард талд нь гарч ирсэн байна. Энэ халдсамар бол одоо Монгол улсын тутманд байж Бандрагчин Мэлэг Дэмбэрлийн Адуун сүргийн өгшөлтөд өнөө жил Дүнжин гарвын хурд уралдаанд 10 гаргаж хурдалсан өнгөрсөн жил Дорн аймгийн Хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдж байсан юм одоо хурдан мөр байгаа. За халдсамрны өнгөн дээр соёл отын хурдан хонгор халдсамар. За хонгор халдсамрных нь өнгөн дээр гарсан цагаас дархан дурлаад байгаа. Говьолтой аймгийн Дарив сумын Луусан дэрэнгийн хурдан хуул гэсэн ийм 3 мөр бол одоо ингээд дэлгэснээ харагдаж байгааг үзэгчтэй охин харж байна. За Хурамсны хурдан хөлгийн туурайн дөвөргөөтэй энэ их хоёрыг цангал наадмыг Дорн аймгийн цагаан уус сумын одоо мөрөн спорт уяшны холбоо үүсгэн байгуулагчны 20 жилийн олон цагаан овоонуудаас төрөн гарсан Монгол улсын тутманд төвтөн дайчдын бат зэрэг Монгол улсын алдарт бие Гүнсэнгийн ганжуулуу нарын цолны медаль хоёр цангал наадмтай хамтдсан зохион байгуулж байгаа. Араас одоо сайхан цавьдрамар орж ирсэн байгаа. Дорн аймгийн цагаан уус сумын Дамдын живийн даваа дурчийн хурдан цавьдрамар байна. Энэ дэлгэснээ орж ирж байгаа сайхан хүрэммөр саарадмөр хоёр бол одоо Дорн аймгийн цагаан уус сумын Жаданбаагийн нэмж үе хийж орлуулж байгаа. Нацаг дурчин мэри сайхны хоёр мөр хоёулаа ороод ирлээ. За хүрэммөр нь бол одоо сайхан алдтай хараамтай мөр байна. Цаадлын саарадмөр бол одоо 6 настай хавчиг мөр байгаа. Өнгөрсөн жил аймгийнхаа Хаврын бүсийн уралдаанд одоо түрүү өмнө дурдсан. За өнгөрсөн жил Дорн аймгийн Баяр цангал наадам төрүүлээд мөн одоо Дорн аймгийн Баяндуун сумын зохион байгуулагдсан уяжтын холбооны 20 жилийн аймгийн хоёрын хурдан мөрдийн уралдаанд төрүүлж байсан. Дорн аймгийн 3 цагаал сумын уяж Бочолооны Төмөн өлзийн хурдан хонгор халдсамар энэ 3 мөрний өнгөн дээр байгаа. Дорн аймгийн Чой олсон сумын аймгийн алдарт уяж Бэкотын модор үеийг хойж орлуулж байгаа. Баян хонгор аймгийн галууд сумын Төмрийн мөнхөөрийн хурдан халдсамар. За ард тал дээр нь бол одоо Дорн аймгийн Баян уул сумын уяж Хаярвагийн энхүүрийн хурдан хүрэммөр гэсэн юм одоо хэдэн мөр харагдаад өнгөрлөө. За Чулууны Ганбатаргийн хурдан цоохормороос одоо энэ хэдэн мөрний хамгийн наадалт нь байна. Ахар дэлтэй сайхан хонгормор гарсан цагаасаа дархан дурлсан номергүй хүүхэдтэй учраас хонгорморыг бол одоо танихгүй байна. Хамгийн ард талд нь Монгол эмээлтэй хүүхэдтэй хээрмөр гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Батнар сумын яаж Наран гэрлийн эрдэнэ Чулууны хурдан хээрмөртэй тун эдхэн мөр одоо гараад ирсэн байна. За Игнасны мөрдийн уралдааны нэг одоо Дунтхан мөрөн дээр 10 хэдийн багцаагаар явж байгаа мөрдүүдийг харуулж байгаа. Бокотын модор үеийн хурдан хүрэммөрөөс одоо гараад ирсэн бол Чулууны Ганбатаргийн хурдан хээрмөр сая одоо харагдаад өнгөрлөө. За ингээд гарын мөрдүүдийг үзэгч та бүхэнд ахаа сайхан харуулна. Энэ хэдэн мөрний өнгөн дээр гөхөлтэй ур хонгормор одоо урьшлаад байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн Баяндуун сумын Сэротын мөнхөтийн хурдан хонгормор юм байгаамаа. За мөн одоо Дорн аймгийн Баян уул сумын Чулууны Ганбатын хурдан хээрмөр нь одоо гараад ирсэн бол Иргэний нисхийн эрдэнэ нутгийн хурдан хүрэн гэдэг мөр энэ бол одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан мөр доо. Сүхбаатар аймгийн Баруун урд Монгол улсын хошоо авраг малчин Батнасангийн одоо Унаган хатуу байгаа. Гочоогийн Батнасангийн Унаган хатуу. За энэ хэдэн мөрний өнгөн дээр бол одоо сайхан хонгормор гараад ирсэн. Хатан үзүүштэй хонгормор Дорн аймгийн Баяндуун сумын уяж Баттүржин эрдэнэ Чулууны хурдан хонгормороо Чулууны Ганбатаргийн хурдан цоохормороос одоо гараад ирсэн байгаа. Бэкотын модор үеийн хурдан өрөмөр. За мөн одоо сайхан алтармор үржлээд байгаа. Сэргэлэн сумын Цэрэнживийн гандолгийн хурдан алтармор юм байгаа юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэммөр бол одоо Дорн аймгийн Баян уул сумын Хаярвагийн энхүүрийн хурдан өрөмөрөө. За өнгөрсөн жилийн аймгийн Баяр цангал наадмын түрүү магнаа Дорн аймгийн 3 цагаал сумын Бочолооны Төмөн өлзөгийн хонгор халдсамрны өнгөн дээр Бэкотын модор үеийг алдартын хойж орлуулж байгаа. Баян хонгор аймгийн галууд сумын Төмрийн мөнхөтийн хурдан халдсамар. За өнгөрсөн жил Дорн аймгийн Хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд соёолон дөрүүлж байсан Дорн аймгийн цагаан овоо сумын Жаданбаагийн нэмж үе хойж орлуулж байгаа. Нацаг дурчин мэри сайхны хурдан саарадмар сая одоо харагдаад өнгөрсөн бол Монгол улсын алдарт байж Гүнсэнгийн ганжуулууны хойж орлуулж байгаа. Чойдрын Баатар цогтын хурдан хүрэммөр мөн одоо харагдаад өнгөрлөө. Монгол улсын тутманд байж Сайрисрынгийн төмөр өчрийг Галутрахын хурдан халдсамар өнгөн дээр нацаг дурчин мэри сайхны хүрэммөр одоо дунд талд нь байгаа харагдлаа. За энэ урд мөрний өнгөн дээр бол одоо Говьолтой аймгийн Дарив сумын Луусан дэрэнгийн хурдан хулмар түүний ардал дээр урьдчилан жилийн улсын их цангал наадам дөрүүлсэн хурдан харамртай өгшөл нэгтэй Дорн аймгийн Баяндуун сумын уяж Инхтэвний болбаатын халдсамар хамгийн ард талд нь 44 номертэй мөрдсөн Дорн аймгийн Сэргэлэн сумын уяж Жаргал сайхны инкотын хүрэн гэсэн юм 3 мөр одоо дэлгэсний харагдаж байна. Дунд талд нь яваад байгаа сайхан хүрэн халдсамар бол одоо өнгөрсөн жил Хинтээ аймгийн Жаргалтаан сумын зохион байгуулагдсан Сэтлэн ханы урд Хинтээ аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү магнаа турдсан юм одоо хурдан мөр байгаа. За Ховд аймгийн Дарив сумын уугуул Улаанбаатар хотын барьцаа хорооны уяж Инхтэвний болбаатар гэдэг уяж бол одоо Дорн аймгийн Баяндуун сумын харьяа тийм одоо хүн байгаа. Өнөө жил одоо ингээ аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаанд халдсан мөрөн одоо үзүр дөхөн сайхан гараад ирсэн бол Өмнөг аймгийн Хан хонгор сумын уугуул Монгол улсын авьяат малчин нийслэлийн алдарт уяж Сүмбэр группийн ерөнхийлөг Содмын Батагийн Батцанглийн хурдан тавьдрамыг Батмөнхийн Булгадай гэдэг залуу хойж хурлуулж байгаа. Өнөөдрийн хөрс ингээд нааданд гарсан цагаасаа дархан дурлаа.
За аман хүзүүн дээр нь бол одоо Дорн аймгийн цагаан аваа сумын Бат сайхны соёлтын хурдан хонгор халдсамар гараад ирсэн. Энэ хонгор халдсамар бол одоо Хинтээ аймгийн Баян утга сумын Цогийн Баатар улсын хоногн адуу соёлын цагаас хойш одоо Хинтээ аймагт том жижиг олон уралдаанд төрүүлж яригдсан ийм одоо хурдмар байгаа. За соёлын одоо битүүрийн анх үеигдээд одоо олон нааданд ус одоо төрүүлсэн авчир 6 настай мөр Сэцэн ханы хурд уралдаанд харигдсан аймгийнхаа хойдсын хурдмарын уралдаанд мөн одоо харигдж байсан. За араас бол одоо Дорн аймгийн Баян сумын үеж инх тайвны болд баатарын хурдан хүрэн халдсамар уршиллаа. За халдсамар бол одоо харахгүй хурдмар л доо араас нь харахад нэг ацтай шонгийн мочиг харахгүй одоо авраг дуухан хийстэмэр өнгөрсөн жил одоо Хинтээ аймгийн жаргалтанд зохион байгуулагдсан Сэцэн ханы хурд уралдаанд түрүү мөгнө турдалж байсан. Сүхбаатарын Баян дэлгэрт одоо давхар ягаар очиж айр ярахнаар хурдалж байсан ийм одоо хурдмар байгаа. За Дорн аймгийн Сэргэлэн сумын жаргал сайхны инкотын хурдан хүрмөр хойхноос одоо ер нь 100% дөөлждөг мөр байна. Мэдэн одоо бэрлэгдэх дагбалтын ийм одоо мөрөөгөө харагдаж байна. Ховлтын аймгийн Дарин сумын Лувсан зэргийн хурдан хуулмар гарсан цагаас их зайхан дархан дурлсан. Араас одоо цавдэрмөр орж ирж байгаа цагаан аваа сумын Таваа дуржийн хурдан цавдэрмөр. За мөн одоо Тодмонлоос Хайрсрэнгийн төмөр өчрөө Галудрахын хурдан халдсан гэсэн нэлээд одоо ширүүхэн өтөмөртүүд олон уршилж байгаа. Өнгөний 2 мөрийг үзэгтэй ахын дахиад харуулж байгаа. Өмнө аймгийн хан хонгор сумын яаж Батлагийн мэдсэнгэлийн хурдан цавдэрмөр өнөө жил Дорн аймгийн хан уулын дэглэгийг хөрсөнгөл нааданд түрүү мөнгөний турталсан юм одоо хурдмөр байгаа. За хавар ус одоо Сүхбаатар аймгийн Төмөн зөвсөмөн зохион байгуулагдсан адуучин тэмцээний үеэр зохион байгуулагдсан адуучдын дундх одоо хурдан мөрлийн уралдаанд бас түрүү мөнгөний турталж байсан байгаа юм. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр бол одоо Дорн аймгийн Баян сумын инх тайвны болд баатарын хурдан халдсан мөр одоо ер нь тун зүтгэр дөхөн уршилж байна. Аргагүй бас одоо бярдад такутай юм одоо адуу баг шиг байна. За өнөөдрийн хөр зингэл нааданд хүрэн халдсан мөрийг хүүхэд нь одоо наагуурхан салгаж аваад уршлууллаа. Үзүүрийн гурван мөр бол одоо хонь холбоотой хөдөлсөн. За энэ наадлын хүрэн халдсан мөр чихэн далбан жирээд өнөөдрийн нааданд аргагүй бас одоо зүтгэж байдаг мөр байна да. Энэ одоо халдсан мөртэй угшилнэгтэй хурдан хармар бол одоо Төв аймагт 2 дөрүүлнийг харагдаад урьдчилан жил улсын хөр зингэл нааданд төрүүлсэн Бямсрынгийн хурдан хармарыг та бүхэн сайн мэднэ. За соёлтын хонгор халдсан мөр одоо 3 дээр байгаа. За ингээд хүрэн халдсан мөр нь өнөөдөр өнгөн дээр гарч ирлээ. Газрын чэйшинд гарч ирэхэд халдсан мөр бол одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа. За инхүү Дорн аймгийн Баруун улсын хурдан мөрдийн уралдааны ихмэр ураанд орчиход Өмнө аймгийн хан хонгор сумын Содмын Батагийн Батсангийн цавдэрмөр түрүү мөнгөний дурдж Бат сайхны соёлтын хонгор халдсан мөр аман хүзүүнд дурдсан бол инх тайвны болд баатарын хүрэн халдсан мөр 3 жаргал сайхны инкотын хүрэммөр айргийн 4 дурдаллаа. Төмөрөчрийн Галудрахын хурдан халдсан мөр Сүхбаатараас ирж одоо айргийн 5 дурдсан Нацаг дуржин мэр сайхны хүрэммөр 6 аллаа. Дамжин юуны даваа дуржин цавдэрмөр 7 дурдсан бол за энэ нөгөө Нацаг дуржин мэр сайхны хурдан саармөр Гүнсэнгийн анжуулууны өж урдуулж байгаа Чойдрын Баатар цогтын хурдан хүрэммөр 2 одоо 8-9-ээр холбоотой. Дорн аймгийн Баян сумын яаж Батөрчин Эрдэнэ жуулууны хонгормор орж ирж байна. Баян уулын Аяарвагийн инкуйрийн хурдан хүрэммөр за Говьлтын дэрмийн Лувсан зэргийн хурдан хуулмар гарсан цагаас дархан дурлалаар аваад 12 дурдаллаа. Бэхбатын болор хийг алдартай өж урдуулж байгаа Баян хонгорын галуутын төмрийн мөнхүүрийн хурдан халдсан мөр өнөөдөр 13 орж иж байгааг үзэгчтэй авсан харлаа. За 14 мөр бол одоо Дорн аймгийн Чойволсон сумын аймгийн алдарт байж Бэхбатын болор хигийн хурдан хүрэммөр 374 номертой мөрдөж 14 дурдаллаа. Сүхбаатар аймгийн Төмөн зөвсмийн Батөрчин Сүхбатын өж урдуулдаг Иргэний нисхийн Эрдэнэ нутгийн хурдан зээрдмэр 15 дурдаллаа. Өнгөрсөн жил аймагт төрүүлсэн Батчулооны Төмөн өлзөгийн хурдан хонгор халдсан мөр орж ирж харагдаж байна. Мөн одоо Гандулгын хурдан халтармар нэлээд дээгүүрхэн Чулууны Ганбатаргийн хурдан Хээрмөр цоохормор 2 орлоо. Өмцгтэй Эрдэнэ дуугийн баяр цэгтэй хамгийн алдарт баяр цэгтэй. Энэ одоо битүүмөр байгаа маа. Тэ. Энэ өнөө жил сая Дүнжин гаравт харууд дээр тавхад 2 дахад оролцож байна. Би ховд аймаг Дариусан уугуул. Одоо Дорн тамиг Баян том суугаад байж байна. Дуранцмөрний удам өгшил урдам юм. Энэ нодлон цэцааны урдад төвийн бүс төрүүлсэн мөр байна. Би одоо идэхгүй яа. Да энэ сая жижиг наадмын төрүүлчихэд сая 2 дахад мордож байна дөө. Баян бол төрүүлсэн. Тэгсэн баян бол төрүүлсэн. Их нь болохоор улсад төрүүлдэг хармар 17 оны улс төрүүлдэг хармар Бямсрын хармар. Тэр хармартай их нэг цустай юм байна. Нэг хараа зэрэг төлөв юм байна. Энэ үгүй энэ хотод барьцаанд байсан юм аа. Би ч өөр барьцаанд байсан юм л дээ. Тэгээ барьцаанд байж хат тэр хармараа дүнгууд найздаа зараад тэр мань отхон Бямсрын гадар очиж улсад төрүүл отхоноос гадар очиж төрүүлсэн. Тэгээд энэ их тал нь болохоор Батөр отхоо холмор гэж бас нэг сайхан холмор. Тийм нэг чихцоо юм байна. Нэг жил өнгөнөт. Энэ хүрээ азрын төлөөд байгаа миний хүрээ азрын төлөөд байгаа. Энэ одоо 7 настай мөр нодлоо хавчиг мөр цэцаан мөр төрүүлчихэд ирсэн байна. Би Батмөгийн болготой гээд Улаанбаатар хотын залуу яач байна. Манай цавдэрмээр Бата гээд хүний унгаа доо. Марийн спорт уяачдын холбооны 20 жилийн
Энэний эцэг их нь өөрийнх нь унгаа авдаг байдаг юм аа ер нь. Тэ. Монгол улсын гавьяад бас энэ хүн олон жил төлөвлөсний эц тэгээд энэ мордын одоо цагаан тавих гэж байна. За урд нь гарсан ажил амжилт. Энэ өвөл хавртаа нэг 3 төрүүлээд 2 аригчаад байгаа. За энэ жилдээ 4 тоног Төрүүлээд. Тэ. Томогна торгонжоо төрөмнө төмнийхэр мөн хамтар сумын батагийн батцэнгэрийн цагтар аван мөтөрөө тутчамын хөтөдөн цагаанава сумын мөрөдөгөрөгийн батцахны соёл батын хонгор халзан хайргийн мөрөд ородөгөрөгийн баяндан сумын хариат Энд тайп болдоотрын хатсан дөрөвдөгөрөн зэрэгдэн сумын гэргэл сайхнын готтын хурмар айргийн тавцуг батрэмийн тумандар сумын уяач Монгол улсын хөдөлгөө уяа төмөрчрийн сайрын сүрэнгийн төмөрчрийн галуутрын зэйр тантмар атоо насадвэрэ дэдэ насан жетэдэ гөрөндөө Хурдан хангиянт сасан моя чатпан ваа дэд спортуда сануулж явсан моя чи хамэр бирори мэддэг туршид гараа өнөөдөр моя додож тумба хөлсөн амсаж үзээ торгон нэрэн дагмучдаг турэ давгийн хайрын гамна түрүү хайр гармучдаг гайгүй хөдөлмөр татган зэрэг цоцгондоо татман манда автар талдуу моя чатман агаар зүрсэн утсан дангал тандагсын сатажин чөөхөр амчиндан хөдийн жандас тангэрсэн хөдийн Цэнэсэн хүчнэн жандас гэрцэн анхаан масавар табагт шатат нүртсэн асаагийн хэдэртэ аваа хараанд хүрсэн ганцхан хурдан жигэрсэн сумномон дэнсэн хурдгораагт гаансэн хүчнэн хүнхийг нүргэн зураацэн ухаанын дин жамн харын үе зовн дэсэн хөдгөө артан мони айгүй сайхан нэсэн төмөний хэн хурдаг болон мөдөсөн төрүүлсэй ганцын төрөх зургаараа мэдсэн Төрүүлгэрэгцэн төмөний хурдгуудын За ийхүү Дорн аймгийн цагаан хоо сумнаа зохион байгуулагдж буй Монгол улсын тодмонтой бай Төвдөн дайчдын Баттар болон Монгол улсын алдарт явж хүнсэнгийн ганжидуу нарын солны медалыг баярсангад наадам аймгийн бороо өмслийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж түрүү мөгнө дурласан Содмын Батагийн Батцанглийн хурдан тавьдар мөрний байшингалыг Монгол улсын тодмонтой явж Төвдөн дайчдын Баттар гартуулан хөгж баярлууллаа. За Дорн талаас одоо тодрон гарсан анхны тодмонтой явж одоо Монгол улсын тодмонтой Төвдөн дайчдын Баттарыг за ам хүүцэн дурласан Бацайхны соёл хурдан хонгор алдсан мөрний байшингалыг Монгол улсын начин цогцол дөрж одоо гартуулан хөгж баярлуулж байгаа бол гурав дурласан инх тайвны болд батын хурдан хөрөн алдсан мөрийг цагаан хоосмын засаг дарга одоо гартуулан хөгж баярлуулж байна. Дөрөв дурласан жаргал сайхны инх хотын хурдан хөрөн мөрний байшингалыг за цагаан хоосмын уяач Эрдэнэ зогт одоо гартуулан хөгж баярлууллаа. Тав дурласан алдсан мөрний байшингалыг цагаан хоосмын аймгийн алдарт уяач Бүтийн Бацайхан гартуулан хөгж баярлууллаа. За энэхүү хурдан их насны мөрдийн уралдаан түрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан хөгж баярлууллаа. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Та бод авах гэж байгаа юм шít. Тэгвэл шилмэл бодийн хямдралтай суглаатай бодонтой Монгол хөтөлбөрийг орон даяар эхлүүлсэн байна. Таны худалдан авалт хийсэн үнийн дүнгийн 300 мянган төгрөг тутамд нэг суглаа. Азтай гэх юм бол Брус 30 автомашин, мотоцикл олон хамжируу таныг хүлээж байна. Танд амжилт хүсье. Баярлалаа. Хүүхэд бүр манлайлагч 2 аялалдаа та бүхнийг үрж байна. Бүгд найрамдах Солонгос улсад Солонгос хэл, англи хэлний хичээл, дэлхийн түүх, Global Leadership, Global Mind, маркетинг сургалтууд багтсан 14 хоногийн цогц аяллаа зарлаж байна. Аяллаар Бусан, Сөүл хотуудаар аялах,
Lotte World Park-д тоглох, мөн KBS World телевизийн музик банк K-pop хөгжмийн нэвтрүүлэгт оролцож, Солонгосын хайртай хамтлаг дуучдтайгаа хамт дурсамж үлдээсэн нэгэн өдрийг өнгөрөх зэрэг олон боломжууд багтаасан мандайлагч хоёр аялалдаа та бүхнийг урьж байна. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот цэврус. Эрүүл амьдралын инхий манаа. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан, хөвөн зөөлөн Clinics DecoSoft. Олон улсын тэргүүлэх их сургууль, төслийг хэрэгжүүлэгч Монголын хамгийн том Монголын үндэсний их сургууль. Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг бид хэвлэн гэрэл пресс. Та аялмаар байна уу? Тэгвэл та шилмэл бодонгоос бодонгаа аваад цуглаанд оролцож хосоороо гадаад аялах эрхийн эзэн болоорой. Бүх зардлыг нь шийдсэн. Мандах нарыг саранд төлөвлөж, мандууга ухааныг сэтгэл татамшуулсан Монгол хатдын эрхэмсэг дүрийн давтамж, энэтхэг орны эмт ургамлын найрлага, эгэлгүй огхгүй сайхны бүтээгдэхүүн, эрхэм таны эргэл зээгүү сонголт, хатан гоёл. Талын Монголын зөөрэ өвдөс төрийн бус байгууллагын тэргүүн зохиолч Саран Туяа 3 цагийн бүс хүйчүүд хүндэтгэлийн цэнгүүн 2019 оны 6 дугаар сарын 20-ны өдөр Улаанбаатар паласын задгаа талбайд 19 цагаас зохион байгуулагдах гэж байна. Тоглолтод Монгол улсын ардын жүжигчин Чимэцээ, Монгол улсын гавьяа жүжигчин Алтан цэцэг, гар сар наамтын дуучин Амар мандах дуучин Дэлгэр мөрөн, Инхмэнд хишиг далай, Баяр цэнгэл, Нюанс хамтлаг, Нисфанис хамтлаг, Урван бүдүүн хамтлаг, Загсан ширээ хамтлагууд оролцож ая дуугаар өгнө. Мөн задгаа талбайд шараарыг хөдөлдаалах бөгөөд 300 үзэгчдэд гарын бэлэг барих болно. Ерөнхий зохион байгуулагч Талын Монголын цөөрэ өвдөс төрийн бус байгууллага, зохиолч сэтгүүлч Самсрүнгийн Саран Туяа. Гэрэлт нарны Туяа илч дулаана хайрлах нь зогсолтгүй мөнхөр үржилхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах хэрэггүй өрөндөө хүлээ. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ л үнэрдэн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө говийн залуусын маань хүч хөдөлмөртэй хоршин сон аймаг улс даяар эрчин хүч гэрлэгээ болон цацардаг. Нэгэн жарны мэдэн байгуулалт өмнө жилийн галголт 57 хувьцаат компани. Та бүхэнд нэг сюрприз задлаа. Бодиттой Монгол хямдралтай суглаат хөтөлбөрт оролцсноор нэг азтан галт тогооны тавилга. Дахиад нэг азтан унтлагын өрөөний иж бүрэн тавилга. Дахиад нэг азтан зочны өрөөний иж бүрэн тавилга хожих боломжтой. Танд аз хэмрийг хүсэн ярив. Баярлалаа. Манай цагаан уусунаас олон 10 алдар гавьяатай хүмүүс хөрөн гарсан байдаг. Олон 10 эрдэмтэн мэргэд спорт урлагийн сум орон нутгийнхаа нэрийг улс даяараа алдаршуулсан хүмүүсээрээ бид бүхэн бахархдаг. Монгол улсын хөдөлмөрийн баатар ардны цагаан дамжин Монгол улсын хөдөлмөрийн баатар Вандын сэрэнд орж мөн одоо олон 26 жил сум орон нутгийг удирдсан авиад нэгдсэн Батхойг Дамбын ишин хорлоо гээд олон сайшууд байдаг. Тэрэн дундаа өнөөдөр цагаан уус суманд морин спорт уяастай холбоо өсөлтөн байгуулагдсан 20 жилийн мөн тэд авсаад энэ
өнгөрсөн 2018 онд өөрийн одоо хурдан шандас удам цаг хөлгүүдийнхээ уяас оолгыг тааруулж Монгол улсынхаа төрийн наадам болоод үсгийн олон уралдаануудад амжилт гаргаж Монгол улсын тодмодлын хэмээх эрхэм хүндтэй цолыг Монгол түмний 93 наадмын нэг морин спортын ийм амжилтыг үзүүлсэн тодмодлын яаш Дүрдэн жайлтын бат цорыг мөн Монгол улсын алдар туяас толоор гүнсгийн гань шодоо нар маань одоо давхар тагаавшууд болон дорн тайвныхаа ард иргэдийг баясган ингэж одоо Монгол улсынхаа ерөнхийлөгчийн зарилгаар ингээд хүртээд байна. Энэ баярыг одоо хуваалцж байгаа та бүхэндээ бас энэ баярын мэндийг дахин төшөөлье. Тодмонлын уяаш Батцорог за Тодмон улсын алдар туяас гань шодоо нарыгаа бас өрий. За ингээд Тодмонлын уяаш Батцорог уяаштай за мөн алдар туяас цол хүртсэн ганцдуун нартаа нийт одоо цагаан уустынхаа зүгээс хүндэтгэл илэрхийлье. Морин спорт уяастай төлөвлөж Дорн төвгээс түүхэнд анх удаа Тодмонлын хэмээх ийм одоо том цолыг хүртсэн талархаж цагаан уусмаас дурсгалын зээл одоо мөнгөн нэмээд базар ташуур гэдэг ингээд шүдэр гэдэг энэ ком дурсгалын зээлийг нийт одоо 5 газрын зүгээс дурсгалж байна. Тэгээд дурцрахад цаашдынх нь ажилд амьдрал цай сайхан бүхний хөсөй уйсан удам сайхан хүлэг болгоно Дорн таймгийнхаа нэрийг гаргаж Дорн таймгийнхаа цагаан уусмын нэрийг гаргаж олон түмнээ олон жил одоо бид бүхнийгээ баясгаж Монгол улсын гавьяат матчин Монгол улсын хөдөлмөрийн баатар болтоо зөвхөн энэ хурдан модонд апон эрдэнэ сүргээ олон ихээр одоо хөгжүүлж түгээн дэдвэрүүд бодлоо гэж ерөөё. Таавдэрээ сайхан халуун малгалтаар өтгөх хүргье. За баярлалаа. Тэр сайхан ерөөд багт сайхан орч бодгоо. Олон жил хүй мандын дэвжэн дээр дордуулахынхаа нэрийг суурхуулж алдар гавьяага улам баттган араасаа олон сайхан алдарсангуудыг дагуулсан байх болтугай гэсэн ерөөдийг дахин өргөн дэвшүүлээ өдөр хамтдаа. Дорн таймгийн цагаан уусмын морин спорт уяастай холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн тохиож байна. За мөн энэхүү аяг тэмдэглэх ажлын хүрээнд цагаан уусмаас Тодмонлын уяач төрөн гарсан. За Төдөн даатын Батцорог хай маань одоо цалны медаль наадам мөн одоо Монгол улсын алдар туяач цалоор шагнагдсан гүнсэнгийн ганчлуу нарын цалны медаль наадам буюу Дорн таймгийн баруун бүсийн хурдан морины уралдаан энэхүү амжилттай захиа байгуулагдаж байна. За энэхүү уралдаанд хүрэлцэн ирсэн нийт зочид төлөөлөгчид, уяачид, наадамчин олон та бүхэнд Сумын морин спорт уяастай холбооны хамт олон өнөөс эрүүл хэвс жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Үнсэн хогтой ганчлуун данд Монголын үндэсний их өвөг саяд хурдан морины уралдааныг уламжлуулан дэлгэрүүлж үндэсний хурдан морины уралдааныг хөгжүүлэх үйлсэд гарамгаа оёо байгуулсныг үнэж Монголын морин спорт уяастай холбооны эрдэнэ мочир одонгоор шагнав. Монгол улсын их хурлын дарга Монголын морин спорт уяастай холбооны ерөнхийлөгч Мянгамын Экод гэсэн байна. За баяр хүргэе. За энэхүү Дорн аймгийн цагаан уусмнаас зохион байгуулагдаж цагаан уусмын морин спорт уяастай холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн болон цагаан овоо нутгаас тодрон гарсан Монгол улсын Тодмонлын байд өвдөн дайчдын Батцорог Монгол улсын алдар туяач гүнсэнгийн ганчлуу нарын цолны медалыг хөөцөнгөд наадам Дорн аймгийн баруун бүсийн хурдан морины уралдааны
албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгч та бүхэн дөлдөн харж байна. Сумын засаг дарга одоо үг хэлж албан ёсоор энэ хоёр цэнгэл наадмыг нэн мөн одоо нутгаас дөрөн гарсан тод манлай алдарт үеэжтэй хүндэтгэл үзүүлсэн бол за энэ цаг мөчид одоо Монгол улсын алдарт үеэж хүнсэнгийн ган жолооныг Монголын мөрөн спорт уяшны холбооны дээд чагнал болго Эрдэнийн өчр одонгоор шагнаж урамшууллаа. За мөн дүүжлэн одоо Дорн аймгийн цагаан овоо сумын нэр өхий уяштыг уяшны холбооны Эрдэнийн өчр болон уяшчин алдар одонгоор шагнаж урамшуулж байгааг үзэгч та бүхэн дөлдөн харж байна. Өнөө жил одоо Дорн аймгийн цагаан овоо сумын мөрөн спорт уяшны холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн өмнө цэнгэл наадам одоо энэ хоёр цэнгэл наадамтай хамт тутам зохион байгуулагдаж ингээд мөрөн спорт уяшны холбооны дээд чагналуудаар нутгийн ард иргэдэд инхөө шагнаж урамшууллаа. Өнөөдөр их сайхан өдөр, бэлэг цай өдрийг сонгож Монгол улсынхаа ерөнхийлөгчийн зарлагаар Монгол улсын тод манлай уяаш, Монгол улсын алдар туяаш солоор ингрээ медалгаад байгаа Төдөн жааждын Батцэрэг тод манлай улсын алдар туяаш болзол хангаад шагналаа гарч явсан Үнсгийн ганчлуу нарын маань одоо медалга наадам сайхан болж байна. Ер нь одоо хорсон олон энэ жилийн хувьд бол бас нэлээдгүй одоо төрөө магнит хурдлагдаг мордоо Дорногой тий Сүхбаатар аймаг, Хинтээ аймаг, Дорнод аймгийнхны ийм одоо томоохон уралдаан шандас одоо хурдан хөлгүүдийн шандсын гэсэн ийм цойсон ийм сайхан наадам болж байна. Тэгээд манай цагаан уусын хувьд бол бас хөдөлгөөн шүтээс одоо ард иргэн дээрээ бид өхөн бас бахархаж баярлж ингэж явдаг. Тэгээд энэ одоо тод манлай уяаш хэмээх энэ эрхэм гүнтэй цолыг Монгол улсын ерөнхийлөгчийнхээ зарлагаар хүртээд байгаа Батцэрэг уяашийн хувьд бол Дорнод аймагта анх удаа тод манлай уяашийн төрснөөрөө дорончууд тэр дундаа одоо саваа шүдний хувьд бол бас нэгэн одоо тэмдэглэгчтэй түүхэн ийм сайхан өдөр болж байна гэж миний хувьд бол бэлгшээж байна. Тэгээд энэ сайхан одоо уралдааныг зохион байгуулахад манай сумын уяашны холбоо 20 жилийн байгаас давхар тэмдэглэж байгаагаар сонсдог байна. Тэгээд энэ одоо морины соёлын төлөө энэ сум орон нутагтаа бас энэ өв соёлыг бас дээшлүүлж хурдан удмын одоо өсгөн үржүүлэхийн төлөө уяашд болгоны хөсөн хүлээсэн сайхан ийм одоо амжилт юм л да. Тэгээд энэ манай сумын хувьд бол ер нь морины уяа соёлгоороо бас нэлээдгүй бас амжилттай явж байгаа гэж миний хувьд бол бас бодож явдаг. Яагаад тэгэхээр энэ уралдаан шүүхтүүд за тэр дундаа энэ морины одоо цус удам судрыг одоо хөгжүүлэхийн төлөө уяашд маань бас цаг наргүй хөдөлмөрлөж ингэж одоо энэ сайхан амжилт хүрж байна. Дээр нь энэ одоо мордыг ун хурдлуулж байгаа манай сумын бясхан унааш нар за мөн одоо энэ уралдаанч одоо энэ цаана ажиллаж байгаа бас баг хомтолн те гэр бүлд нь бас энэ тод манлай Батцэрэг уяаш дээр нь одоо улсын алдар цолоор ингрээ медалсан Үнсгийн ганчлуун уяаш нартаа бол арга эрдэнэ бас эрүүл өнхийг сайн сайхан бүхнийг хүсээлтэй. Тэгээ хамт олонны одоо баяр, хамт олонны амжилт. Энэ бүх зүйл дээр бол уяас солгыг нь одоо тааруулж байгаа юм сайхан уяаш байлаа. Шилсэн цаана одоо унаас сайхан хүүхдүүд арга эр те одоо ивент тэтгэж одоо компаниуд те ийм одоо улсуудын хамт олонны одоо бүрэн амжилт юм аа гэж миний хувьд бол бодож байна. За ажилсаг матч хөдөлмөрсөн чанараар алдартай бүрээсний хөдөлгөөний сайхан нутаг болох Дорн аймгийн цагаан овоо сумнаас зохион байгуулагдаж буй. Дорн аймгийн цагаан овоо сумын мөрөн спорт уяашны холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн Монгол улсын тод манлай бай төвдөн дайчдын Батцэрэг болон Монгол улсын алдарт үеаж Үнсгийн ган жолоо нарын цолны медалыг хөрж зангад наадам Дорн аймгийн баруун бүсийн хурдан мөртийн уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагааны дараагаар өнөөдрийн хөрж зангад наадмын хурдан соёлын уралдаан шанд шалгахаар газраа төвлөрсөн 30 хурдан хөлгөөд дарааны дурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй охин төлсөн харж байна. За энэ өдөр одоо тод манлай байцаасныхаа медалыг төмөн улсынтойгоо хуваалцаж буй Монгол улсын тод манлай байж төвдөн дайчдын Батцэрэгийн хувьд бол одоо 2006 онд үе өдгөөгөөс 13 жилийн дэртэ Тамирын нэншиг наадамд шүтлэн мөр веган 6 орлуулаад Орхон аймаг зохион байгуулагдсан Эрдэнэтийн 30 жилийн засгийн газрын ханган бүсийн хурдан мөртийн уралдаанд хүрэн соёлон харагдуулж хойдын жил нь 2007 онд Боржигн нөөний бордол хурдан мөр веган хязаалсан насанд нь Боржигн нэншиг наадамд төрүүлгэж одоо их амжилтын гараагаа эхлүүлж байсан бол өдгөө Монгол улсын тод манлай байж хэмээг эрхэм сайхан алдрын зэрэг төрсөн байна. За мөн одоо түүний шав Үнсгийн ган жолоо Монгол улсын алдарт үеэж хэмээг эрхэм сайхан алдрын зэрэг тус одоо хүрсэн ингээд соёлон хэрэгэд байсан болсон. За хоржидоо Дорн аймгийн цагаан овоо сумнаас зохион байгуулагдаж буй цагаан овоо сумын мөрөн спорт уяашны холбоо үүсгэн байгуулагдсны дүүгт 20 жилийн
аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан соёлын системээр гарааныхан зургаагаас нэгэн дэрэг сайхан хэрэглээ. Өнгөн дээрээ сайхан азраган хээр халдсан үрээ гараад ирсэн өшөж байгаа бол цаад талд нь Дорн аймгийн баян улс юм яа Цулмангийн мэмзүрэнгийн хурдан хар үрээ одоо гарч ирээд цул задлж байгаа харагдаж байна. Араас одоо сайхан засмал лэлтэй ухаан зэр дүрээ одоо мэдэн ирчтэйхэн ирээд үзүүрийн хоёр үрээний дунд талаар нь нэвтгэн дуудаад өнгөн дээрээ гарч ирлээ. Энэ бол одоо Дорн аймгийн цагаан уусмын цоотлон эрдэнэ зөвхөн хөвж хөрлөж байгаа цагаан уусмын яа жамцын инкултын хурдан зэр дүрээ. За ам үзүүн дээр одоо номергүй хүүхэдтэй сайхан азраган хээр халдсан үрээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн баян дүнсумын ган зөргийн дасцэрэнгийн одоо хурдан хээр халдсан үрээ байж тун магадгүй дээ. За мөн одоо хараа сайхан алаг үрээ орж ирлээ. Дорн аймгийн цагаан уусмын яаж дашнымын инкултын хурдан алаг үрээ байна. Халдсан үрээний цаад талд нь ногоон хувцастай хүүхэдтэй азраган хөрөн үрээ ороод ирсэн. Энэ бол одоо Монгол улсын алдарт байж хүнсэнгийн ган жолооны хөнгөн одоо Дорн аймгийн цагаан уусмын Жаданбаагийн нэмжүүг хөвж хөрлөж байгаа. Нацаг дөрчин бэр сайхны хурдан хөрөн үрээ орж ирлээ. Их насны мөрдийн хуралдаанд хүрэн мөрөн 6 дурлаа саарл мөрөн 8-9 багтаагаар хурдалсан бол хүрэн халдсан үрээ соёлынгийн хуралдаанд ам үзүүн дээр гараад ирлээ. За энэ наадлаар одоо цэнхралаг хувцастай хүүхэдтэй сайхан халтар хээр үрээ ороод ирсэн байгаа. Хурдан хулмөрөнд дархин дурлаад байсан. Оюултай ангин дээр усум юу ловсон дэрэнгийн хурдан хээр үрээ орж ирлээ. Мөн одоо хараа сайхан зэр дүрээ ороод ирсэн байгаа. Өнжмөл дэлтэй азраган сайхан зэр дүрээ ороод ирсэн. Энэ бол одоо Дорн аймгийн 3 загалсан яаж Бочолооны дүмэн өлцөгийн хурдан зэр дүрээ орж ирсэн халтар үрээний ардаа залгадаа. Араас нь дахиад одоо цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хадагтай хар үрээ орж ирж харагдж байна. Дорн аймгийн сэргийлэн сүм яаж жаргал сайхны анкултын хурдан хар үрээ орж ирсэн. Энэ бол одоо Дорн аймгийн баян улсмын Чанман далгамбааны эсгэл жамцын анкултын хөнгөн атуу байна. За өнгөн дээр бол одоо Дорн аймгийн цагаан улсмын цоотлон эрдэнэ зөвхөн хөвж ордуулж байгаа жамцын анкултын хурдан морин зэр дүрээ сайхан гарч ирээ хөдөлсөн бол Дорн аймгийн цагаан улсмын нацаг дөрчин мэр сайхны хурдан хүрэн үрээ ам хөдөлсөн дээр байгаа. За эргийн урав дээр бол одоо Дорн аймгийн сэргийлэн сүмийн жаргал сайхны анхуултын хурдан хар үрээ. Наадалд нь 599 номертой мөрдсөн цэнхэр халдаг хувцастай хүүхэдтэй засмал дэлтэй сайхан халтар үрээ бол Оюултай аймгийн дээр сүмийн ловсон зэрэнгийн хурдан халтар үрээ. Түүний ардал дээр өнгөрсөн жил Аран аймгийн барьц ангид нааданд айргийн дөрөв турталж байсан Дорн аймгийн 3 загал сүмийн Бочолооны дүмэн өлцийн хурдан азраган зэрдрээ гараад ирсэн хамгийн наадлаар нь алдлаад байгаа. За энэ зэрдрээ бол одоо түрүүнд их насны мөрдийн хуралдаанд айргийн одоо 3 турталсан инхтэвний улбаатын хурдан халтсан мөрдийн бол одоо угшил нэгтэй өөрөөр хэлэх юм бол урьдчилан жилийн улсын хурц ангид нааданд дөрүүлсэн чойд үзрэнгийн мэмзүрэнгийн хурдан хар мөртөө угшил нэгтэй юм одоо хурдан атуу байна. За мөр дэргэнгүүд өнгө аваа гарч байсан Дорн аймгийн баян улсмын Цулмангийн мэмзүрэнгийн хурдан хар үрээ хамгийн ард талд нь байна. Мөн одоо Дорн аймгийн Чой болсон сүмийн Бикотын болор үеийн хурдан хээр үрээ ороод ирсэн байгаа харагдлаа. За ахаад одоо Бикотын болор үеийн хурдан хээр үрээнээс одоо хари хоёр үрээний өнгөн дээр гараад ирсэн тод цэнхэр зэжмнэтэй урьдчилсан бол энэ хоёр үрээний өнгөн дээр сайхан хүрэн үрээ одоо гарч ирсэн урьдчилж байгаа 182 номертой мөрсөн Дорн аймгийн баян улсмын яаж Эрдэнэ жимгийн шинэ үеийн хурдан хүрэн үрээ байна. Түүнийх нь ард талд сайхан азраган ухаан хонгор үрээ одоо гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй охин харж байна. Дорн аймгийн баян дүнсмын яаж Бадмандын ган нэмрийн хурдан ухаан үрээ байна. За Бадмандын ган нэмрийн хурдан ухаан үрээ өнөөдөр жоохон урьдчилж оролт ханаа. За мөн одоо улаан зэжнэтэй сайхан азраган хонгор үрээ гараад ирсэн Дорн аймгийн баян дүнсмын Яргаа багийн уяаж Хүрэл баатрын баатар жолооны хурдан хонгор үрээ амрын ангич ухлан гэдэг уяаж одоо уяа салгыг нь тааруулсан өнөөдрийн хөлс ингээд нааданд үзүүрийн хэдэн үрээтэй залгалаа. За мөр дэргэнгүүд өнгө аваа гарч ирсэн Дорн аймгийн баян улсмын Цулмангийн мэмзүрэнгийн хурдан хар үрээ тод цэнхэр зэжнэтэй сайхан хээр үрээ бол одоо Дорн аймгийн Чой болсон сүмийн аймгийн алдарт байж Бикотын болор үеийн хурдан хээр үрээ байгаа юм. Дахиад одоо улаан шар зэжнэтэй хээр үрээнээс одоо гараад ирсэн ууштай байгаа. За мөн одоо цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хар үрээ гараад ирсэн Дорн аймгийн сэргийлэн сүмийн жаргал сайхны анхуултын хурдан хар үрээ бол одоо тэр цаатлын хэдэн үрээний өнгөн дээр сайхан гарч ирсэн ууштай байгааг үзэгчтэй охин харж байна. За мөн одоо сайхан хул үрээнийг одоо гараад ирсэн байгаа харж байна. Энэ бол одоо Дорн аймгийн цагаан уусам яаж Тэдэн живийн одоо ирийн хурдан хул үрээ одоо гараад ирсэн дундалт нь ууштай байгаа морин дэлтэй сайхан хул үрээ байгаа үзэгчтэй. За хамгийн наадалт нь бол одоо азраган сайхан хүрэн үрээ гараад ирсэн Дорн аймгийн 3 загал сүмийн Бочолооны дүмэн өлцөгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн урьдчилж байгаа хот улаан шир зэжнэтэй сайхан хүрэн үрээ одоо гараад иржээ. Дорн аймгийн дэшүүл бүрсүмийн байж Цэдэн малын мот ирийн хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн байгаа харагдлаа. За одоо манай зурагчийн дунд одоо тодхон сайхан харагддаг байгаа. Энэ наадлаар яваад байгаа хоёр хүрэн үрээний зөв талд нь урьдчилж байгаа харагдж байна. Гарын хэдэн үрээнийх нь өнгөн дээр улаан зэжнэтэй азраган хонгор үрээ гараад ирсэн Монгол улсын додмондоо төвдөн дайсны мот зургийн хөнгөн атуу амрын ангич ухлангийн хөвж хурдлуулж байгаа Дорн аймгийн баян дүнсмийн Яргаа багийн уяаж Хүрэл баатрын баатар жолооны хурдан хонгор өнгөрсөн жил одоо 4 уралдаж 4 ам үзүүлсэн. Өнөө жил одоо 2 уралдахтаа 1 дөрүүлд 1 харагдчихад байгаа. За ер нь одоо мурдсан наадам болгоноос айрыг дөрүүнээс хасагдаж үзээгүй байгаа юм одоо хурдан атуу байна. За үзүүрийн хэдэн үрээ ер нь одоо хөөгнөрхнээ. Хамгийн наадалт нь бол одоо Дорн аймгийн 3 загал сүмийн Бочолооны дүмэн өлцөгийн хурдан азраган зэрлэрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ зэрлэрээний төрсөн ахын дөрөнд их насны мөрдийн хурдан айргийн урд урдалсан инхтэвний болбаатын хурдан халтмар юм байгаа юм. Цаадлын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дорн аймгийн цагаан уусмын нацаг дөржин мэр сайхны хурдан хүрэн халтан үрээ гарч ирсэн. Монгол улсын алдарт байж хүнсэнгийн ган жолооны ханган атуу цагаан уусмын Жаданбаагийн нэмжүүг гэдэг залуу уяасаагийн дааруулдаг.
За нацэг дөржин мэр сайхан уяаж өнгөрсөн жил одоо Дорн аймгийнхаа мөрөн спорт уяачдын холбооны нэрмжид хаврын өмсний хурдан мөртийн уралдаанд саарал соёлон бол одоо хол сайхан дөрүүл гэж байсан хавчиг саарал мөрөн өнөөдрийн хоёр зангал наатанд хайр ярахнаар хурдсан байгаа. За ингээд Дорн аймгийн баруун өмсний хурдан мөртийн уралдааны соёлын насны мөртийн уралдааны хөнгөн дээр нацэг дөржин мэр сайхны хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо хурдан хөнгөр халдсан дагаа ирээдүйн дүмний хурдан даагны уралдаан болон улс улсын наатмаас одоо олон сайхан харигдад дөрүүлэгдсэн нацэг дөржин мэр сайхан уяачиг та бүхэн мэднэ. Энэ дэлгэсний харигдаж байгаа сайхан зээгдрээ бол одоо Дорн аймгийн 3 загалсмын Бачулооны түмэн өлцөгийн хурдан зайдвараа. Түмэн өлцөг гэдэг залуу өнгөрсөн жил Автан овооны 105 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд эрдээ дунд насны мөр одоо хайрагд удаа баг төрүүлсэн юм одоо залуухан уяаж хүн байдаг. Уул гарал өмнөгөө аймгийн Мандалаа улсмын уугуул хүн байдаг. За та талд нь 589 номертой автороор яваад Дорн аймаг за Говьлтан аймгийн даруй сумын Лувсан тэрэнгийн хурдан хайруу гараад ирсэн байна. За цаа талд нь ахиад одоо сайхан сартай хөрөн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Дорн аймгийн зэрэглэн сумын Цэрэнживийн гандуулгын хурдан сартай хөрөн үрээ гарч иржээ. За хөрөн үрээ бол одоо үзүүрийн дөрвөн үрээтэй залгасан байгаа харагдаж байна. Говьлтан аймгийн даруй сумын Лувсан тэрэнгийн хурдан авторын ардал дээр Дорн аймгийн Баян думан сумын Яргай багийн уяаж Хүрэл Баатрин Баатар жолооны хурдан онгороо гараад ирсэн байгаа. Тод улааншир зээжнээтэй сайхан хөрөн үрээ ус одоо гарч ирсэн уршилж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн дэшүүлбэр сумын уяаж Цэдэн Балын Батбаярын хурдан хөрөн үрээ. Балбар нутаг бас л одоо хурдтай сайхан нутгалтай. Энэ нутгаас одоо олон сайхан их насны мөр бол одоо төрөн гарсан байдаг. За Дамин лавгийн олын бүрэн дэргөөтэй адаг уулын харгаад одоо олон сайн их насны мөртийг бас одоо нэрлэж болно. За ингээд үзүүрийн хөрөн үрээг үзэгч та бүхэндээ харуулгаад Дорн аймгийн цагаан уусмын нацаг дөржин мэр сайхны хөрөн үрээ хөнгөн дээр ам үзүүн дээр Дорн аймгийн цагаан уусмын цоодлын эрдэнэ зөвхөн хөвж хурдуулж байгаа Жамцын инколтын хурдан зээлбэрээ гараад ирсэн уршилж байгаа. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр сартай хөрөн үрээ урьдчилаад байгаа Дорн аймгийн зэрэглэн сумын Цэрэнживийн гандуулгын хурдан хөрөн үрээ. За Айргийн гурав дээр бол одоо Дорн аймгийн 3 загал сумын Бачулооны түмэн өлцөгийн хурдан зээлбэрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил Аран аймгийн барь зангал наатанд хайрагдсан юм одоо хурдан үрээ байгаа. За урьдчилан жил одоо улсын хөр зангал наатанд хайрагдсан Чойд үзрэнгийн мэмзрэнгийн хурдан харамртай угшил нэгтэй юм одоо хурдан үрээ байгаамаа. За улаан зээжнээтэй сайхан сартай хөнгөн үрээ бол одоо өнгөрсөн жил битүү үрээ 4 уралдаж 4 ам үзүүлээд өнөө жил 1 дөрүүл 1 харагдаад байгаа. Дорн аймгийн Баян дун сумын Хүрэл Баатрин Баатар жолооны хонгор үрээ. Түүнийг нь ардал дээр одоо сайхан хөрөн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн дэшүүлбэр сумын Цэдэн Балын Батбаярын хурдан хөрөн үрээ. За хамгийн ардалт нь одоо тод улааншир зээжнээтэй хээр үрээ, цэнхэр зээжнээтэй хээр үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Дорн аймгийн Чойволсон сумын аймгийн алдарт үеж Бэкбатын болор үеийн хоёр хээр үрээ байгаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан ухаан үрээ гарч ирсэн. Дорн аймгийн Баян дун сумын үеж Батан хамдын ган нөмрийн хурдан ухаан үрээ байна. За түүний ардал дээр цагаан уусмын Цэдэнживийн одоо ирийн хурдан хулуурай. Мөн одоо цэвэж дүүхэн сайхан уралдаад байсан Баян уусмын Цулмангийн мэмзрэнгийн хурдан харуулай. За түүний ардал дээр цэнхэр өцтэй өгөөд Дорн аймгийн Баян дун сумын үеж Батгүрийн одоо хурдан хээр үрээ гарч ирсэн уршилж байна. Гарам садын Батгүрийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За морь дэргэнгүүд өнгө авч уралдаад байсан хээр хатсан үрээ одоо жоохон хойшилсан байна. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр сайхан 54 үрээ орж ирсэн Дорн аймгийн 3 загалсан үе Дорж утгын Батгүрийн хурдан 54 үрээ байна. Хамгийн ардалт нь сайхан Азарган бороо одоо орж ирлээ. Дорн аймгийн Баян улсын үеж Сэрэнгийн алтан цоочийн хурдан Азарган бороо орж ирсэн 17 8 цагаар уршилж байгаа үзэгч та бүхэн харж байна. За хурам нутгийн хураа харилцсан байгаа учраас газар одоо жигтэй байгаа ямар ч хөндлөнгийн доосгүй үнэхээр өргөн дэлгэр сайхан барин наадам Дорн аймгийн цагаан уусмнаа инхүү одоо зохион байгуулагдаж байна. За жижигхэн Азарган хөрөн үрээ одоо гараад ирсэн уршилж байна. 44 номертэй мөрдсөн Сэргэлэн сумын Жаргал сайхны инкотын хурдан хөрөн үрээ байна. Дөрөв нэгнсний мөртийн уралдаанд хөрөн мөр одоо Айргийн дөрөв дурлуулсан соёлын хөрөн үрээ өнөөдрийн наадам нилийн одоо хойгноос эрчтэйхэн уршилж байна. За мөн одоо 3 заглын Дорж утгын Батбаярын хурдан 54 үрээ. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр үрээ бол одоо Дорн аймгийн Баян дун сумын үеж Батгүрийн хурдан хээр үрээ гарч ирсэн. За Дорн аймгийн Баян дун сумаас одоо бүрөвдөржийн тэгмэд гэж улсын алдарт үеэ цолонд одоо тун ойрхон уяачиг бол одоо үзэгч та бүхэн сайн мэднэ. Улс улсын наадмаас олон сайхан хайрагд руу үрдсэн. За энэ 3 үрээнийхээ өнгөн дээр одоо сайхан хул үрээ урьдчилаад байгаа Дорн аймгийн цагаан уусмын Цэдэнживийн одоо ирийн хурдан хул үрээ. За мөн одоо өнгөн дээр сайхан Азарган ухаан хонгор үрээ одоо урьдчилаад байгаа. Энэ ухаан үрээ бол одоо Дорн аймгийн Баян дун сумын үеж Батан хамдын ган нөмрийн хурдан ухаан үрээ гарч ирсэн байгаа. За мөн одоо Батгүрийн хурдан хээр үрээ. За ахаад одоо хот ирийн хурдан хул үрээ гарч ирсэн байгаа. За мөн одоо сайхан тархинд уралдаад байсан Говьлтан аймгийн даруй сумын үеж Лувсан тэрэнгийн хурдан хээр үрээ одоо жоохон хойшилж байгаа шиг байна. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр бол одоо Дорн аймгийн Баян дун сумын үеж Батан хамдын ган нөмрийн хурдан Азарган ухаан үрээ гарч ирсэн. Милийн одоо гидстэйхэн мартсан байна. Тарганхан жугаа үрээ байна. Тамиртайхан жугаа үрээ байна. За энэ хэдэн үрээний хамгийн ардалт нь Дорн аймгийн дэшүүлбэр сумын Цэдэн Балын Батбаярын хурдан Азарган хөрөн үрээ байгаа. За хөрөн үрээний өнгөн дээр бол Сэргэлэн сумын Цэрэнживийн гандуулгын хурдан сартай хөрөн үрээ. За мөн одоо Дорн аймгийн Чойволсон сумын уяж Бэкбатын болор үеийн 2 хээр үрээ хоёулаа одоо сайхан дархинд уралдаад байгаа.
Дорн намгийн цагаан уус сумын Монгол улсын алдарт байж хүнсэнгийн ган чулууны өнөгийн атуу цагаан уус сумын Жаданбаагийн нэмживээ өчөрдүүлж байгаа нацаг дөржин баяр сайхны хурдан азарган хөрөн халтангаараа хөдөлсөн хэвээрээ ам хөдөлн дээр гарсан цагаасаа нархин дурлаад байгаа Дорн намгийн цагаан уус сумын цоодлын эрдэнэ зөвхөн өчөрдүүлж байгаа Жамцын инкултын хурдан зээрлээ гараад ирсэн байгаа. Айргийн урав дээр Дорн намгийн зэрэглэн сумын Жаргал сайхны инкултын хурдан хар үрээ гараад ирсэн Чанман далын Жамцын инкултын өнөгийн атуу байгаа. За хар үрээний ард тал дээр Тоцонкл зээжнэтээ сайхан засмал дэлтэй хэрвээ бол Дорн намгийн чой болсон сумын Бикотын модроо хийгийн хурдан хэрвээ болор хүйг уяаж урьдчилан жилийн улсын хөр зингэл наадам цагдаагийн нүүдлийн хурдан хонгор шүтлэн ам хөзөн турдлуулж ирсэн өнгөрсөн жил булган хангаа засгийн газрын бүсийн уралдаанд хээр дагвас одоо хайргдүүлж ирсэн гээд улс улсын наадмаас олон сайхан атуу хайргдэл төрүүлгэж байгаа. Ийм одоо залуухан уяаж байдаг. За түүний ардал дээр улаан зэжнэтээ сайхан хонгор яваад Монгол улсын дутмандаа бай төвдөн дэжлийн бат зүргийн өнөгийн атуу Дорн намгийн баян дун сумын яаж Хүрэл Баатарын Баатар чулууны хурдан хонгороо. За ингээд өнгөний 3 үрээ бол одоо арийнхаа эдэн үрээнээс жаахан зэрэгхэн болсон байгаа. 3 дээр яваад хар үрээ бол Дорн намгийн баян улс сумын Жамцын инкултын өнөгийн атуу Жамцын инкулт гэдэг үеж 2009 оны улсын хөр зингэл наадамд Сэлэм талцсан гэдэг шүтлэнгээ хайргийн тав дурдлуулаад за 2010 онд одоо Хүрэн дааг 11 онд 90 жилд одоо хүрэн дааг харигдуулаад хоёрын жил нь 12 онд улсын хөр зингэл наадамд хүрэн шүтлэн бас одоо төрүүлсэн байдаг. Урьдчилан жилийн улсын наадамд хул азраг ус одоо хайргийн тав дурдлуулсан гэ Жамцын инкулт яачиг та бүхэн бол одоо сайн мэднэ. За Бикотын модроо хийгийн 2 хэрүүрээ хоёулаа одоо хамгийн хадгалт нь гараад ирсэн байна. Хүрэл Баатарын Баатар чулууны хурдан хонгороо одоо гараад ирсэн. За өнгөний 2 хүрээ өнөөдрийн наадам зэрэг юм аа. За өнгөн дөрөв бол одоо Дорн намгийн цагаан уус сумын нацаг дөржин баяр сайхны хурдан халтан үрээ гараад ирсэн. Баяр сайхан уяаж өнгөрсөн жил хонгор халтсан дагаа ирээдүйн өмнө их болон улсын хөр зингэл наадам алтан ууны зүүн бүсгээд олон ном наадамд хайргдэл төрүүлсэний үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. За мордийнх нь уяаж залгыг цагаан уус сумын Жаданбаагийн нэмжиг гэж одоо залуу тааруулдаг. За ам хөдөлн дээр яваад сайхан Засмал дэлтэй мөрөн зэгээ үрээ бол одоо Дорн намгийн цагаан уус сумын цоодлын эрдэнэ зөвхөн өжөрлүүлж байгаа Жамцын инкултын хурдан зээрдүрээ. За энэ өдрийн баяр зингэл наадмыг морд одоо дөнгөж эргээд одоо цул задрахад өнгөн дээр ангарч ирсэн одоо ам хөдөлн дээр уучлаад байгаа. За бороо орчсон газар чигтэй байгаа учраас морь бол одоо хөлөрхөн зовлон үнэндээ алга байна. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо Дорн намгийн цагаан уус сумын нацаг дөржин баяр сайхны хурдан хүрэн халтан үрээ гараад ирсэн өшөж байгаа. Дорн намгийн баян дун сумын уяаж цагаан уус сумын уяа цоодлын эрдэнэ зөвхөн өжөрлүүлж байгаа Жамцын инкултын хурдан ухаан үрээ бол одоо ам хөдөлн дээр за айргийн уруу Дорн намгийн баян дун сумын Яргай багийн уяаж Хүрэл Баатарын Баатар чулууны хурдан хонгор үрээ орж ирлээ. Хонгор үрээ бол одоо Монгол улсын дутмандаа бай төвдөн дэжлийн бат зүргийн өнөгийн атуу за өнгөлж уралдаад байгаа нацаг дөржин баяр сайхны хурдан хүрэн халтан үрээ бол Монгол улсын алдарт байж хүнсэнгийн ган чулууны өнөгийн атуу байгаа. За ам хөдөлн дээр яваад байгаа цоодлын эрдэнэ зөвхөн өжөрлүүлж байгаа Жамцын инкултын хурдан зээдрээ бол одоо өөрийнх нь өнөгийн атуу байгаа хаа. За ингээд Дорн намгийн цагаан уус сумнаас зохион байгуулагдаж буй Монгол улсын дутмандаа бай төвдөн дэжлийн бат зүрэг болон улсын алдарт байж хүнсэнгийн ган чулуу нарын цолны медаль баяр зингэл наадам мөн одоо цагаан уус сумын мөрөн спорт уяжны холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн үзүүрийн эдэн үрээг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байгаа. За сайхан уужирч гисэн байгаа хүүхдүүд одоо хадгалаатай байгаа. 2 өрөн үрээ бол одоо үзүүр дээр хөдлөх юм байгаа өлгөөтэй. Араас нь орж ирж байгаа хонгор үрээ бол одоо өнгөрсөн жилээс хойш мордсон наадам болгоноос бол одоо үзүүрийн 5 гадуунаас хасагдахгүй байгаа юм одоо хурдан үрээ. За өнгөрсөн жил одоо битүү хязгаалan үрээ 4 уралдагтаа 4 ам үзүүлсэн. За энэ хонгор үрээний уяа солыг бол одоо амрын ингэч ухлан гэдэг хүн тааруулдаг ийм одоо хурдан үрээ байгаа. Дорн намгийн баян дун сумын Хүрэл Баатарын Баатар чулууны хурдан хонгор үрээ. За арын 3 үрээнийх нь өнгөн дээр Дорн намгийн 3 загал сумын Бат чулууны төмөн өлцөгийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. Өнгөрсөн жил Аран аймгийн баяр зингэл наадам айргийн дөрөв турталж өсөн ийм одоо хурдан үрээ байгаа. Дорн намгийн баян дун сумын Инг тавны бол Баатарын хоногн атуу. За хүрэн халтсан үрээ жирэн одоо ухсуус хийгээд бас сайн хож мэдмээр өнгөтэй баг чинь вэ. Жаданбаагийн нэмжив гэдэг залуу аргагүй одоо хурдан хурцуулдаг мөртийг сайн үйж хурдлуулж байна. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дорн намгийн цагаан уус сумын нацаг дөржин баяр сайхны хурдан халтсан үрээ бол одоо зэрэгтэн хөдөлсөн хэвээрээ. За ер нь одоо зайн холдоод байгаа харагдаж шүү. Ам үзүүн дээр цоодлын эрдэнэ зөвхөн үйж хурдлуулж байгаа. Жамцын инкултын хурдан халтсан үрээ арын эдэн үрээнийх нь өнгөн дээр Дорны 3 загалын Бат чулууны төмөн өлцөгийн хурдан зээрдрээ одоо гараад ирсэн байгаа. Мөн одоо Дорн намгийн сэргэлэн сумын Жаргал сайхны инкултын хурдан хар үрээ байгаа. За үзүүрийн 3 үрээ хоорондоо бол одоо үүдэн хомрын зайтай байгаа. Арийнхаа өрөөнөөс жаахан зэрэгхэн за ингээ мөр өрөөний урдтайгүр ил гарч ирсэн байгаа. 3 соёлон ер нь одоо галтайхан уралдаан гаргаж мэдмээр өнгөтэй одоо авчлаа. Баяр бол одоо үндсэндээ хэвээрээ. За ингээ нацаг дөржин баяр сайхны хүрэн үрээ төрүүлээд Хүрэл Баатарын Баатар чулууны хонгор үрээ ам хөдөлн дуртаж Жамцын инкултын зээрдрээ айргийн урд хурдалсан бол Дорн намгийн 3 загал сум яаж Бат чулууны төмөн өлцөгийн хурдан зээрдрээ айргийн дөрөв турталлаа. За аргагүй одоо удамтай хурдан атуу гэсэндээ өнөөдөр одоо тархин нурлаар байгаа айргийн дөрөв.
За Айргийн 5 Дорн аймгийн сэргийлэн сумын Жаргал сайхны ханхуултын хордон Азрагын харуур хордоллаа. 286 номертой марцсан Чандман далын ханхуултын янаган адуу. За Баян нүмгийн Бадам хамдын номерын хордон ухаан өрөө хойноос дуусараа 6. За Чөөлсөн сумын Бикоттын болор хүйгийн хордон алдар өрөө. Дорн аймгийн сэргийлэн сумын Сэрэнживийн гандуулгын хордон Сартай өрөн өрөө. Бикоттын болор хүйгийн хордон Хээр өрөө 2 саятай холбоотой орсон бол Дашвалбар сумын яаж Сэдэн бадын моторын хордон өрөн өрөө 10 турталлаа. Цагаан оосмын Сэдэнживийн моторын хордон хөдрөө 11 турталлаа. Сэргийлэн сумын Жаргал сайхны ханхуултын хордон хүрэн өрөө 12. За 13 Баян уулын Эрдэнэ жимгийн шинэ хоёрын хордон хүрэн үрээ одоо хордоллаа. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр 14 Дорн аймгийн 3 загал сумын яаж Доржигтын моторын хордон тавьдураа Баян уул сумын яаж Цулмангийн Мэмсүрэнгийн хордон хар үрээ одоо нэлээд дээгүүрхэн орж ирж байна. Алтан зоожийн хордон бор үрээ одоо нэлээд дээгүүрхэн орж ирлээ. За намайг Дорн аймгийн 3 загал сумын Батчулганы төмөлзгийг залуу байна гэхэд. Манай энэ ахын унгаа дуу байна. 17 онд улсад төрүүлдэг нэг хар мөрний их энэний ихтэй нэг азарганы. Тий. Саяны бас халзан мөртэй. Тий, халзан мөрний дүү л гэсэн. Тий. Эцэг нэгтэй, их нэгтэй тийм л. За нодны Харанга аймгийн наадам 4 орж ирсэн. Тэгээ Багсагын наадам 7 орс үрээ. Энэ жилийн одоо 2 дахь үе. Энэ нутагт би ер нь олон ирж уралдаж байгаагүй. 1-2 удаа ирж уралдаж байсан. Тэгээд морь малдандаа дөрүүлж харагддаг. Тэгээд энэ сайхан нутагт энэ сайхан цолтой улсын наадам зорж иж уралдлаа. Тэгээд сайхан баярлалаа. За баярлалаа. Весагаа басам юм. Нэмжээг шүү байна. За битүү өрөө. Тэ. Энэ баяраа хийж байгаа гүнсэнгийн ганчлан өнгөш хүний англи азарганы төл юу гэж азарганы төл. Тэр хөнөөс эхийн бас авсан юм анах. Тэгээд эхийн худалж аваад азарганд нь тавиад гарсан манай дээр гарсан унах. Тэгээд битүү. Анхны дурлаа. Тэ. Урд өмнө уралж байгаагүй битүү одоо. Одоо сэргэлэн сумаас ирж орлоо. За хэн гэдэг юм? Анх болт. Энэ яг Жаргал сайхны анх болт. за хар өрөөний талаар удам өгч. Хар өрөө анхных нь л уу яа. Тий. Эцгийн Тий удам өгсөн энэ Дорн аймгийн Баян уул сумын Чандман талын инквалт яваад. Тий. энэ жил анх оролцож байгаа. Тий анх оролцож байгаа. Урдны яаж Урд нь ерөөсөө оролцож байгаа. Битүүрөө. Тий. Би Дорн аймгийн Баян сумын Яргаа багийн малчин Баатарчлан гэдэг хүн байна. Энэ өрөөнийхөө удам өгшлөн нь Тод манлах Зориг ахын өгшил адууны Тэ Бацраг ахын адууны өгшилтэй. Би энэ Тулгаа гэдэг нэг залуу дүүхүүгөөс авсан. Урдны яаж ямар амжилт үзүүлж байна? Энэ нодлонгоос уралдаж эхэлсэндээ нодлон 4 уралдаад 4 ам хөсөө. Өнөө жил 2 уралд 3 уралдаад 1 4-өөр болсон сая нэг хэд хоногийн өмнө төрүүлээд сая энд нэг ам хөсүүлж ах шиг. Орноо тангийн баруун үсийг 2019 Орноо тангийн цагаан усны мөрний сүрдэшти холбооны дүүгэл хорон жилийн Монгол улсын батмангоо яа татвар Монгол улсын автардуяа ганчууд нарын цовын мэлэргнаа би хурдоо соёлын насны мөрдийн уралда Арамгийн шинжилтэй арслангийн хүчтэй болон оёрчтой хөшөнгөр хөшөөтэй Эрдэнэ төрийн эренэсийн шинжин татсан надруу төрийн аян намын шинжин мөрцөн энэ мөрдөн нэлнүүдийг хэмнэ Орноо тангийн цагаан сумын уяж хоёр сайхны хүрэн Баян сумын уяж Баатарчулгын хонгор цагаан сумын уяж соёлоотын зэр Гурван загал сумын уяж түнмэтийн зэр Сэргэлэн сумын уяж анхуултын хар Эрдэнэ таян намын шинжин мөрцөн эгэл олон үлгүүд их эрхэм цолын дурдууд Хурдхай тарган нууцанда хордын шинжин мөрвэндө буян хишгэн сүүлэндэ өшөөдргэн сагында Агоо дэлгэр магнагаар гарын сэхийг яран нэгдээд алг хоёр нүдэрэ асан бараа ширтэн нэгдээд Хүчээ дөрвөн гүндөрөө хөндөй хөрсийг амсан нэгдээд хайдурмын хөшүүгаараа хацар юугаа баган нэгдээд Хачин хоёр чихээрээ харри чимээ сонсон нэгдээд алгаанаа шанцаараа хангардыг хүчээр нэгдээд Цагаан сумын мөрний гүмсийн эргэх цурхаад нь хүрээгээд инүү цайхан зогсоогоо Цэнгэлтэй хүндээ туулаад ирэхэд хадад тулаад аваад ирэхэд Үндэсний фэйлон дэдэг сүл телевизийн агарын цэнхэр долгоноор автомат үгүй дамжуулаад Хөргөн хөвтийн унчихгүй гэж хүдэн мөрн бэрчихгүй гэж Хүн малын эмчтэр нь хүн тэргээр дөхөлдөө Уулээ цаанаас рулаад ирэхэд Улан холоос давхад ирэхэд Хангасан
та цаваа хөхтөн хацарын жоо сайхан залаад ирсэн эзний сэтгэлээ өсгөж онсон хөхтөн урмыг өдрөл төрүүлж арцсан урдан гөлгөөдөн. За энэхүү Дорн аймгийн цагаан хоосны зохион байгуулагдаж буй Дорн аймгийн цагаан хоосны мөрөн спорт уяшдын холбоо хөлбөмбөг байгуулагдсны 20 жилийн Монгол Улсын тод мандаа төвтөн дайчдын бат зэрэг болон улсын алдар туяач хүнсэнгийн ан жолоо нарын цолны медалыг барьсан ингээд наадмын хурдан соёлынгийн урагтаа төрүүлж яригдсан хурдан хөлбөмбөгийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан хөгж баяр өргөд байсан болсон түрүү мөрөнд дурдсан Дорн аймгийн цагаан хоосны яаж нацаг дурчин бэр сайхны хурдан халтан үрээний байшааныг Монгол Улсын алдар туяач хүнсэнгийн хан жолон ардуулан хөгж баяр өргөж байна. Түрүү мөрийг бол одоо төмөр хөлөг матчин глор инхүү шагныг журамшуулж байгаа юм байна. За соёлын насны мөрдийн уралдаанд айрагдсан мөрдийг бол одоо Монгол Улсын алдар туяач хүнсэнгийн ан жолооны одоо гэр бүл хамаатан сатангууд нь инхүү гардуулан хөгж өргөж байна. Соёлын насны мөрдийн уралдааныг Монгол Улсын алдар туяач хүнсэнгийн ан жолоон алдар туяач цолныхоо медаль барьсан гэд наадмын зориулан одоо зохион байгуулсан бол их насны мөрдийн уралдааныг Монгол Улсын тод мандаа байж төвдөн дайчдын бат зэрэг цолны медальтан зориулан бас одоо зохион байгуулжээ. Төмний их entertainment үзүүлж байна. Та бууд авах гэж байгаа юм шиг. Тэгвэл шилмэл буудын хямдралтай суглаатай буудтай Монгол хөтөлбөрийг орон даяар эхлүүлсэн байна. Таны худалдан авалт хийсэн үнийн дүнгийн 300 мянган төгрөг тутам нэг суглаа. Азтай гэх юм бол Рус 30 автомашин, мотоцикл, олон хамжирууд таныг хүлээж байна. Танд амжилт хүсье. Баярлалаа. Хүүхэд бүр манлайлагч 2 аялалдаа та бүхнийг үрж байна. Бүгд найрандах Солонгос улсад Солонгос хэл, англи хэлний хичээл, дэлхийн түүх, Global Leadership, Global Mind, маркетинг сургалтууд багтсан 14 хоногийн цогц аяллаа зарлаж байна. Аяллаар Мусан Сөүл хотуудаар аялах, Lotte World Park-д тоглох, мөн KBS World телевизийн музик банк K-pop хөгжмийн нэвтрүүлэгт оролцож, Солонгосын хайртай хамтлаг дуучдтайгаа хамт дурсамж үлдээсэн нэгэн өдрийг өнгөрөх зэрэг олон боломжууд багтаасан манлайлагч 2 аялалдаа та бүхнийг үрж байна. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхий манаа. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан хөвөн зөөлөн Clinics DecoSoft. Олон улсын тэргүүлэх их сургууль төслийг хэрэгжүүлэгч Монголын хамгийн том Монголын үндэсний их сургууль. Та аялмаар байна уу? Тэгвэл та шилмэл буудангаас буудангаа аваад цуглаанд оролцож хосоороо гадаад аялах эрхийн эзэн болоорой. Бүх зардлыг нь шийдсэн. Мандах нарыг саранд төлөвлүүлж, мандууга ухааныг сэтгэл татамшуулсан Монгол хаддын эрхэмсэг дүрийн давтамж, энэтхэг орны эмт ургамлын найрлага, эгэлгүй огхгүй сайхны бүтээгдэхүүн, эрхэм таны эргэлзээгүй сонголт. Хатан гоёл. Мэргэжлийн чадварлаг багш дасгалжуулагч зөвхөн танд зориулсан хөтөлбөр. Тоглогоорч сүүлийн үеийн тоног төхөөрөмж. Хайг скватер дүрэг 11 дугаар хороолол хэвлэлийн хүрээлэнгийн 2 давхар. Харилцагчдын дугаар 70113550. Бид эрүүл эрч хүчтэй амьдралыг бэлэглэн. Заяа фитнес клуб. Халын Монголын зөөрэ өвдөс төрийн бас байгууллагын тэргүүн зохиолч Саран Туяа 3 цагийн бүс хүйчүүд хүндэтгэлийн цэнгүүн 2019 оны 6 дугаар сарын 20-ны өдөр Улаанбаатар паласын задгаа талбайд 19 цагаас зохион байгуулагдах гэж байна. Тоглолтод Монгол Улсын ардын жүжигчин Чимэцээ, Монгол Улсын гавьяа жүжигчин Алтан цэцэг, Харсар наамтын дуучин Амар мандах дуучин Дэлгэр мөрөн, Инхмэнд хишиг далай, Баяр цэнгэл, Нюанс хамтлаг, Нисванис хамтлаг, Урван бүдүүн хамтлаг, Загсан ширээ хамтлагууд оролцож ая дуугаа өргөнө. Мөн задгаа талбайд шараарыг худалдаалах бөгөөд 300 үзэгчдэд гарын бэлэг барих болно. Ерөнхий зохион байгуулагч Халын Монголын цөөрэ өвдөс төрийн бас байгууллага, зохиолч сэтгүүлч Самсрүнгийн Саран Туяа. За ястаа болохгүй. Араас нь ажил ажилтай. Амара Баатаргүй 4,000 дагуулыг татна.
өөрийн гэсэн кадацыг сонгодог болтойдоо хизээч ажлаа алдаж үзээгүй. За болио маргааш чухал ажилтай гэдэг ч дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Яасны дараа дахиад кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхээр үнэн. Би батлана. Оо, та бүхэнд нэг сюрприз задлаа. Бодиттой Монгол хямдралтай суглаат хөтөлбөрт оролцсноор нэг азтан галт тогооны тавилга. Дахиад нэг азтан унтлагын өрөөний иж бүрэн тавилга. Дахиад нэг азтан зочны өрөөний иж бүрэн тавилга хожих боломжтой. Танд аз хэмрийг хүсэн ярив. Баярлалаа. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулав. За, тэ татан бүгд соёл зургийн модод амар өртлөх Монгол ширийн даваанаас оргон гашууны бор толгой өртлөх Зүүн Азийн цэжин нутагтай агаан уудам дэлгэр Монгол эх орны эмнэ алтан гарын ангасан манддаг дорнод Монголын баруун бүсийн хурдан мордын уралдаан цагаан хоо сумна инхүү амжилттай захин зохион байгуулагдаж өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан шүтэн насны мордын уралдаан шанд шалга хөлбөөд гарааны зургаар хөдөлжээ. За, эдэн дотор өнгөрсөн жил Дорн аймгийнхаа бэр цэнгэл наадмын дөрүүлээд алтан ууны 105 жилийн Засгийн газрын зүүн бүсийн хурдан мордын уралдаанд мөн одоо төмний ихийн алтан жолоо оргуулсан Дорн аймгийн 3 загалсан яаж Барчлооны төмөн өлцөгийн хурдан зээл дүрээ. За, өнгөрсөн жил Булган аймаг зохион байгуулагдсан ангатдаг жалдарцнуудын өдгий Булган хангаан нутгийн түүхэн яруу алдарт 80 жилийн хангаан бүсийн хурдан мордын уралдаан айргийн давталтсан Дорн аймгийн чой болсон сумын Бэхбатын мөдөр хөгийн хурдан савтай алдар руу дэргүүтэй Засгийн газрын бүсийн уралдаанд айргидад дөрүүлсэн захтай хурдан үрээнүүдээр мандайлуулсан хурдан шүтсэн насны мордын уралдаанд газраас сугларсан 30 хүрээ хурдан үрээнүүд одоо бүртгүүлээд мордсон. За, өнөөдрийн хөл цэнгэл наадмыг Дорн аймгийн цагаан хоо сумын Сэдрагын тамгын газар 20 жилийн бууруулдагтай цагаан хоо сумын мөрөн спорт уяжлын холбооны хамт олон за мөн дүүжлэн одоо цагаан хоо нутгаас хөдөөгээ Дорнод Монголын уудам ихээр далаас анх турам мордны дээд золон дөрсөн Монгол улсын тод мандаа байд өвдөн дайчдын бат зэрэг за мөн одоо Дорн аймгийн цагаан хоо сумын 3 дахь улсын алдарт уяачаад одорсон гүнсэнгийн ан жолоонаар одоо ивент тэтгэн хамтран одоо зохион байгуулж энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан шүтэн насны мордын уралдаан шанд шалга хөлгөөд гарааны зурхаар бол одоо энхүү хөдөлсөн байгаа. За, Дорн аймгийн цагаан хоо сум өнөө жил одоо газрын гар сайхантай сайхан зунжлагтай байгаа. Ийм одоо нутаг байна. Наадмын өмнөх өдрүүд 3 бол одоо нэлээд ахиу төлхөө дүүхэн орсон байгаа. За, ингээ хурдан шүтэн насны мөр гарааныхаа зургаагаас эрэхэд бэлэн болсон. За, орчидоо. Дорн аймгийн цагаан хоо сумнаас зохион байгуулагдаж буй цагаан хоо сумын мөрөн спорт уяжлын холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн за, Дорн аймгийн цагаан хоо сумын Монгол улсын тод мандаа байд өвдөн дайчдын бат зэрэг болон Монгол улсын алдарт уяаж гүнсэнгийн ан жолоо нарын цолны медаль баяр цэнгэл наадам аймгийн мөрөн бүсийн хурдан мордын уралдааны хурдан шүтэн нас гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Үзүүрийн дөрвөн үрээний хар тал дээр цэнхэр цэжнээтэй сайхан халиун үрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн цагаан хоо сумын нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ гараад ирсэн байна. Өнгөн дөрөв Дорн аймгийн баян улсын уяаж дамбын инх барсын хурдан хэрүүрээ хангинсан сумнаас тойлсон он шиг юм гарч ирээ хөдөлтөө. Ам хөдөн дээр Сүхбаатар аймгийн төмөн зүг сумын уяаж
Эрдэнэ дуугийн мэр зүгтийн хурдан худураа гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За өнгөний хоёр үрээ бол одоо ер нь дөнгөж эргээд л одоо Сирикэн тасарлаа та. За өнгөн дөрөнд орон аймгийн Баян улсын үе Дамбын инкурсын хурдан хээр үрээ одоо гарч ирээ Сирикэн сайхан хөтөлсөн бол араас нь Сүхбаатар аймгийн Төмөн зүгцмийн аймгийн алдарт байж Эрдэнэ дуугийн мэр зүгтийн өсгий цагаан худураа алдаж ирээд одоо нийллээ. За ингээд орон аймгийн цагаан хоосмнаа зохион байгуулагч аймгийн мөрөмбөсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан шүтэн насны мөр дөнгөж эргээд одоо цул сайхан задарч байгааг үзэгч та охин бол одоо харж байгаа. За өнгөний хоёр үрээ бол одоо нэлээд Сирикэн болсон. За өнгөнийх нь хээр үрээ бол одоо орон аймгийн Баян улсын Дамбын инкурсын хурдан хээр үрээ. За арын үрээнүүдийг одоо сайхан харна. За өнгөний хоёр үрээ бол одоо нэлээд Сирикэн болсон байгаа. Хамгийн цаадлаар нь одоо цээжнэтэй сайхан зэвдрээ орж иж харагдж байна. Энэ бол одоо орон аймгийн 3 загалсмын Бачулууны Төмөн өлцөгийн хурдан өсгий цагаан зэвдрээ байна. Өнгөн дээр нь зэггэр уцтай үгэтэй сайхан хүрэн үрээ орж ирлээ. Орон аймгийн 3 загалсмын үе Чадраавын Батэрдны хурдан хүрэн үрээ орж ирсэн бол за энэ хэдэн үрээний 3 дээр яваад байгаа засмаллалтай сайхан хээр үрээ орон аймгийн Баян улсын үе Барс Эрдэнэ Мэмзрэнгийн хурдан хээр үрээ гарч ирсэн уршилаа. Саяхан бас одоо сумандан дөрүүлжээд ирсэн ийм одоо хурдан үрээ байна. За түүний ардалтай Цэнгэл зэжнэтэй халиун үрээ уршилж байгаа. Энэ бол одоо орон аймгийн цагаан улсын үе Нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ гараад ирсэн байна. Энэ наадаар нь цагаан зэжнэтэй сайхан хээр үрээ бас одоо гараад ирсэн орон аймгийн Баян дун сумын үе Инх тайвны болдоотын хурдан хээр үрээ гарч иржээ. За түүний цаадалд нь одоо орон аймгийн цагаан хоосмын үеж Бат сайхны соёл хотын хурдан хүрэн үрээ ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За хүрэн үрээ өнөө жил орон аймгийн Баян Төмөн сумын зохион байгуулагдсан Дорны унаг гал уяаны нэрмжид ирээдүйн нөмөн их хуралдаанд бол одоо Эргээр ахнаар худалсан юм одоо хурдан үрээ байгаа. За араас мөн одоо сайхан дэлтэй саард үрээ орж ирсэн Дорн аймгийн 3 загалсан үе Орж өвтөн Батбаяны хурдан саард үрэг Батбаярын аргамжаа гэдэг үеж одоо хойш орлуулсан үзүүрийн хэдэн үрээн дээр ирээ нийлж байгаа харагдаж байна. Саард үрээний цаадалд нь засмаллалтай сайхан хээр үрээ гараад ирсэн. Тэр бол одоо Дорн аймгийн Баян улсын үеж Барс Эрдэнэ Мэмзрэнгийн хурдан хээр үрээ байгаа юм. За соёл насны мөрдийн уралдаанд хурдан халдсан үрээгээ дөрүүлсэн Нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ ари хэдэн үрээнийх нь наадал 182 номертой мөрдсөн Баян дун сумын үеж Дамдын дөржин мөрдөржийн хурдан хүрэн үрээ байна. Зөв талд нь одоо цагаан хатагтай сайхан сэрээдрээ гараад ирсэн Баян улсын үеж Лувсан шимгүүрийн хурдан хүрэн үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа халиун үрээ бол одоо Орон аймгийн цагаан улсын Нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ. За цагаан зэжнэтэй тэг 7 номертой мөрдсөн хээр үрээ гараад ирсэн Орон аймгийн Баян улсын Болдоотын хурдан хээр үрээ байгаа юм. За мөр дэргэнгүүд одоо өнгөө гарч ирсэн Орон аймгийн Баян улсын Дамбын инкурсын одоо хурдан хээр үрээ хамгийн ардалд нь нөгөө Эрдэнэ дуугийн мэр зүгтийн хурдан худураа дундалд нь за ингээ хурдан шүтэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр Орон аймгийн 3 загалсан үеж Бачулууны Төмөн өлцөгийн хурдан зэвдрээ гарч иржээ. За энэ зэвдрээний эхийнх нь эцэг бол одоо 2003 оны говь шингийн нишгийн нааданд азарган соёолон айрагдж байсан Өмнө Говь аймгийн Мандалаа улсын аймгийн алдарт үеж Бачулууны хөрөнгө гэж одоо сайхан азарга байдаг. За тэр хөрөнгө азарганы төл ихтэй за мөн одоо Бачулууны Төмөн өлцөгийн Ипагон дуудлагатай англи халтар азарганыхын тул ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил 4 уралдагтаа 4 өдрүүлсэн да Дорн аймагтаа дөрүүлсэн Алтан дээр овооны зүүн бүсийн нишгийн нааданд мөн одоо 4 мөнгөнд дурдсан ийм одоо завтай хурдан хөлөг өнөөдөр Дорн аймгийн цагаан хосомонд одоо зохион байгуулагч аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааны хөнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Төмөн зүгцмийн аймгийн алдарт үеж Эрдэнэ дуугийн мэр зүгтийн хурдан худураа одоо ам хөдөлгөөн дээр нь байгаа. За өнгөрсөн жил одоо 2 дөрүүлсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил энэ худураа Эрдэнэтийн бүсийн уралдаанд 6 одоо хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Бат сайхны соёл хотын хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа алтай байна. Баян дун сумын үеж Инх тайвны болдоотын хурдан хээр үрээ хамгийн наадалд нь одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөрсөн жил Булган хангаан 80 жилийн засгийн газрын хангаан бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Чой болсон сумын Бэкотын мол руугийн хурдан хээр үрээ бас үзүүрийн хэдэн үрээн дээр очиж нийлсэн байгаа харагдлаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр үрээ бол Орон аймгийн Баян улсын үеж Барс Эрдэнэ Мэмзрэнгийн хурдан хээр үрээ саяхан сумандан дөрүүлжээд ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. За Дорн аймгийн цагаан хоосмын Жаданбагийн нэмжгүй хөвж хурдлуулж байгаа. Дорн аймгийн цагаан хоосмын Нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ бас одоо Арбатын багцаагаар гараад ирсэн уршилж байгаа. За тод цэнхэр өвчтэй өөхөдтэй сайхан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн. Энэ бол одоо 3 загалсмын Чадраавын Батэрдны хурдан хүрэн үрээ. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн үрээ бол Дорн аймгийн Баян улсын үеж Лувсан шимгүүрийн хурдан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Нацаг дөржин баяр сайхны хурдан хээр үрээнээс одоо хамгийн ардалт нь байгаа харагдаж байна. За ингээ хурдан шүтэн насны мөрдийн уралдааны 10 гарнадаар явж байгаа үрээнүүдийг одоо үзэгч та охиндээ сайхан харуулсан. За өнгөний үрээнүүдийг ахаа сайхан харуулнаа. Энэ хоёр үрээний ард талаар хонгор халдсан үрээнийг өөрчлөөд Дорн аймгийн цагаан хоосмын үеж Намсрын нэргүй хурдан хонгор халдсан үрээ байна. Өнгөн дээр
өнгөн дөрөн дорн аймгийн Баян Дунсумын Дамнан дөржин Батөрчи хурдан хүрэн үрээ гараад ирсэн өршөлж байгаа насаг дөржин мэр сайхны хурдан халиун хүрээний өнгөн дээр дорн аймгийн Баян Дунсумын үеж инх тавны болд батын хурдан хээр үрээ гарч ирсэн. Дорн аймгийн Баян Улсумын Барс эрдний мэмзрэнгийн хурдан хээр үрээ ус одоо энэ гурван хүрээнийг өнгөн дээр одоо захин гараад ирсэн өршөлж байгааг үзэгтэй ахын харж байна. За ингээд хурдан шүтэн насны мэрдийн хурдааны үзүүрийн нэг 6 талаа хүрээний ард дээр явж гурван үрээг одоо захин харуулсан. Дорн аймгийн 3 загал сумын дорж отын бутуи хурдан загал үрээ мөн одоо мөр дэргэнгүүд өнгө аваа гарч ирсэн Дамбын инкурсын хурдан хээр үрээ өнгөн дээр нь одоо Дорн аймгийн цагаан оосмын 3 дугаар үгийн үеж бат сайхны соёл отын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн өршөлж байгаа өнгөний 3 үрээг үзэгтэй ахындаа харуулхад өнгөрсөн жилийн зүүн бүсийн дэшиг наадан дөрөөсөн Дорны 3 загалын Батчулууны Дүмэн өлцгийн зээрдрээ өнгөн дээр булган хангаа засгийн газрын хангаа бүсийн хурдан мөртийн уралдаанд айргийн дав дуртасан чой болсон сумын Бекотын мулруу хийгийн хурдан завтай хээр үрээ айргийн 3 дээр гараад ирсэн. За захтайхан 2 адууны дунд алдна Сүхбаатар ангийн Дүмэн зөвцөний ангийн алдар tuyаж Эрдэнэ Новгийн мэр зөвтийн хурдан хулуурын одоо гарч ирсэн өршөлж байгаа үзэгтэй ахын гарч байгаа. Энэ хулуурын өнгөрсөн жил Орхон аймаг зохион байгуулагдсан хангаа бүсийн хурдан мөртийн уралдаанд 6 дуртасан юм одоо адуу байгаа. За ер нь одоо дандаа гоншин ихтэй өрөөнүүд нь өнгөн дээр гарч иржээ. За ингээ Дорн аймгийн 3 загас юм яаж Батчулууны Дүмэн өлцгийн хурдан дээрдрээ бол одоо өнгөн дээр нь гараад ирсэн. Өөрийнх нь унган адуу байгаа. За Дүмэн өлцгий гэдэг залуу бол одоо унган адууныхаа зөвлөлийн гүний горхоор 6-гийн доо дамгадардаг. Унган адуунаас нь өнөө жил одоо өндөр болоод ирээдүйн өмнөх хурдан дагны уралдааны айргийн 5 дуртасан хонгор даагаас одоо дөрөн гарсан. Өнгөрсөн жил одоо унган адуунаас нь зүүн бүсээр хязгаарлан үрээ харагдаад энэ дээрдрээ одоо баахан насан түрүү мөрөд дуртасан ийм одоо залуу байгаа. За арын 3 үрээнийх нь өнгөн дээр Батсайхны соёл отын хурдан хүрэн үрээ гараад ирсэн өршөлж байгаа. Энэ өнгөн дээр нь яваад хээр үрээ. За Барс эрдний Бямзрэнгийн хурдан хээр үрээ байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа хээр үрээ Дорны Баян Дүнгийн Болд батын хурдан хээр үрээ байгаа. Дорн аймгийн цагаан оосмын Нацаг дөржин мэр сайхны хурдан халиун үрээ нэг одоо 10-аад эмх цагаар өршөлж байгаа. За шүтлэн насны мөрд бол одоо ер нь нэлээдэн зурцсан байгаа. За эргээд одоо үзүүрийнхээ өнөөдийг үзэгтэй авахындаа сайхан харуулхад Дорны Баян уулын Барс эрдний Бямзрэнгийн хурдан хээр үрээ айргийн 5 дээр байгаа. За энэ нөгөө хөдөлж уралдаад байсан хурдан хээр үрээ бас одоо өршлээд байгаа. За соёл отын хурдан хүрэн үрээ бол одоо айргийн 4 дээр гараад ирсэн өршөлж байгаа. Мөн одоо Дорн аймгийн жой болсон сумын Бекотын мулруу хийгийн хурдан хээр засгийн газрын бүсэд өнгөрсөн жил айр гэсэн юм одоо завтай адуу Эрдэнэтийн бүсэд 6 дурталсан Эрдэнэ Новгийн мэр зөвтийн хурдан хулуураа Сүхбаатарын Дүмэн зөвтөөс ирсэн ам хүзүүн дээр за өнгөрсөн жил аймагтандруудад алтан уундруулсан Дорны 3 загалын Батчулууны Дүмэн өлцгийн зээрдрээ өнгөн дээр нь одоо сайхан гараад ирсэн. За Батчулууны Дүмэн өлцгийн гэдэг залуу Уктан бол өмнө аймгийн Мандалуу сумын уугуул хүн. За хатан аав Дорн аймгийн 3 загал сумын Иван Брат гэж одоо сайхан муурлуу яаж одоо саяхны хүртэл амьд зөрүүн байсан. За ингээд хоёр талаас нь бас одоо сайн удам мөгшөлтэй адууг нийлүүлээд энэ цагт одоо сайн адуу үржүүлж за мөн одоо хурдан мөрийг сайн уйж байгаа юм одоо залуухан яаж гэх юм бол Дорн аймгийн 3 загал сумын Батчулууны Дүмэн өлцгийн гэдэг залууг хэлнэ. Засгийн газрын бүсийн уралдаанаас өнгөрсөн жил одоо 1-1 ариг хүртсэн. За унган адуунууд нь өнөө цагт бол одоо хит хурдалж байгаа юм одоо залуухан байгаа. Түрүүнд одоо соёл насны мөрдийн уралдаан зээрдрээ хайргийн дөрөв турдуулсан бол шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр зээрдрээ нь бол одоо хөтөлж уралдаад байгаа. За араас бол одоо Батсайхны соёл отын хурдан хүрэн үрээрээ нийлээ. Их насны мөрдийн уралдаанд хонгор халдсан мөр аман хүзүүн турдуулсан бол шүтлэн насны мөрдийн уралдаанд одоо сайхан хүрэн үрээ бас 4 дээр гараад ирсэн байна. Өнгөрсөн жил болгоны үсгийн уралдаанд 5 дурдуулсан Бекотын мулруу хийгийн хурдан хээр үрээ аман хүзүүн дээр Эрдэнэтийн бүсэд 6 дурдуулсан Эрдэнэ Новгийн мэр зөвтийн хурдан хулуураа 3 дээр байгаа. Ирээдүйн өмнө ихэд 8 дурдуулсан Батсайхны соёл отын хурдан хүрэн үрээ 4 дээр гараад ирсэн өршөлж байгаа. За 4 үрээний хооронд өнөөдрийн наадам нэг дөмөггөн уралдаан гэж нэг одоо гарах юм биш үстэй. За аргагүй одоо галтайхан сайхан уралдаан одоо болж байна. Өнөөдрийн энэ Дорн аймгийн цагаан оосмын зохион байгуулагдж байгаа аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан бол одоо Эрлиз Монгол гэж одоо ялгалгүй уралдуулсан юм одоо хоёр наадам болж байгаа. За энэ хоёр зангид наадмыг Дорн аймгийн цагаан оосмын Борон спорт рейсинг холбооны төвд 20 жилийн яваа болон цагаан овоо нутгаар дөрөн гарсан Монгол улсын дутманлай төвдөн дайчдын бодлорог улсын алдар tuyаж гүнсэнгийн ган жолоо нарын цолны медалгад зориулсан ийхүү одоо амжилттай сайхан зохион байгуулж хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн үрээг үзэгчтэй авахындаа харуулж байгаа. Өнгөрсөн жил аймагт төрүүлээд зүүн бүсэд төрүүлсэн Дорны 3 загалын Батчулууны Дүмэн өлцгийн хурдан дээрдрээ бол одоо хөтлөөд байгаа. За өнгөрсөн жил үндсэндээ 4 уралдагтаа 4 дөрүүлсэн юм одоо хурдан адуудаа. Эцэг нь бол одоо Ипагон гэж дуудлагатай англи алдар азраг байдаг. За их нь бол одоо Батчулууны Дүмэн өлцгийн одоо өөрийнх нь 2003 оны Говьшингийн нэшиг нааданд бол одоо айргийн ураг турталж байсан хүрэн азрагных нь төл ихтэй юм одоо хурдан үрээ байна. За их талдаа бол одоо Шанхай эзэн адуу өмнө говьчигд бол одоо өгшиглэн хамаарагддаг ийм одоо хурдан адуу байна. За дөрөвдөө соёл отын хурдан хүрэн үрээ байгаа. За үзүүрийн 3 үрээ чирэн одоо ойрхон төөлгөнэ. За Эрдэнэ Новгийн мэр зөвтийн хурдан хулуурын ам үзүүн дээр Бекотын мулруу хийгийн хурдан хэрвээ хулуурынхын зөв талд нь байгаа. За 3 үрээг одоо хөдлөх юм болоо та. За Батчулууны Дүмэн өлцгийн зээрдрээ тэгтээ аман ангайтал татаад хэрнээ одоо хөдлөөд байгаа. За хүүхэд гуйдсан даг. За аргагүй одоо үзүүр дээр задарч байгаа юм байна. Захтайхан одоо хурдан адуу гэдэг үнэхээр өнөөдрийн наадамд одоо хурдан байна. За ингээ Батчулууны Дүмэн өлцгийн хурдан хүн үрээ ингээ адуу уулснаас 5 уралдад 5 дөрүүлээ.
За чойсон сумын бихотын модор хогийн хурдан хайрын ам хөдөн дуртаж эрдэнэ нөвгөн бэр зөвтийн хурдан удаараа айргийн гурав дуртасан бол дорнын цагаагийн бат сайхны соёл дотын хурдан өрөнгөрөө айргийн дөрөв дурталлаа. За айргийн 5-6-гийн 2-ыг орж ирж байгаа Дорн аймгийн баян улс сумын яаж Барс эрдэнэ юмсрынгийн хурдан хайрын айргийн 5 дээр за 6 дээр 3 цагаан сумын доржтын баттын хурдан саар дээр орж ирсэн. За ингээ Барс эрдэнэ юмсрынгийн хурдан хайрын 5 дуртал доржтын баттын хурдан саар дээр 6 дурталлаа. За шүтлэн стимердийн уралдаан дөнгөж ирэнгөө чавхны шодоо шиг гарчлаа хөдөлж байсан Дорн аймгийн баян улс сумын яаж дамбын курсын хурдан хайрын өнөөдрийн хоёр сангал наатан 7 дурталлаа. За давхар уянда одоо тэнцэж уралдаан байгаа хэлбэртэй өнөө жил ус одоо Дорн нутагт олон ном наатам зохион байгуулагдана. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр хонгор халдсан үрээ орж ирж байна. Дорн аймгийн цагаан улс сумын яаж намтрын энерги хурдан хонгор халдсан үрээ байна. Мөн одоо зөв талд нь Дорн аймгийн 3 цагаан сумын Чадраавын Батэрдний хурдан хүрэн үрээ орж ирж байна. За ингээ Батэрдний хүрэн үрээ 8, цагаавын намтрын энерги хонгор халдсан үрээ 9, за Нацаг дөржин мэр сайхны хурдан айлан үрээ 10 дурталлаа. Дорн аймгийн чаасан сумын Бихотын болор гэж юм байна. За хэрвээ ходом мөчлөв. Унгаа доо. Тий. За урд нь яаж уралдаж байна? Найдлаа 3 уралдаж 2 төрөөч. Булганы бус тавсан. Улсын бус тий. За. Булганы аймгийн тий. Тий. За энэ жил анхных наадмаа. анхных наадмаа. Тий. За цэгийн болгож наадмын талаар сонсож Оо сайхан доо. Тий. Дорн аймгийн анхны тод ахтаасын сайхан наадам зохиож баярлалаа. Сайхан хүмүүс тий. За баярлалаа. За өнөөдөр үнэтэй сайхан наадж байна. Тэгж байна. Өнөөдөр энэ манай өөрийн унгаа доо. Би Өмнөг аймгийн Мандал уулсын явгал Дорн аймгийн 3 цагаан сумын харьяатай. За аав юм нь одоо хурдан хүрээ азарганы охин төлөөс харсан сэвэрцэгтэй. Тий. Нодны автоо зүүн бүсийн төрөв. Аймгийнхаа наадмын бас төрөв. Тий. Энэ жил докторуултаагүй. Тий анхны наадам. Мал болоод нэг 5 уралдаж 5 төрүүлж байна. Тий. Дорн аймгийн цагаан улс юм. Төмөрсгийн лав гардаг тийм ба. За энэ ходом мөчлөв. Энэ юу юм? Энэ одонгод нодингид эрдээ дааган төрүүлдэг юу байгаа хол байгаа дээ хонгордаг. Тэрнтэй нэг эцэгтэй. Тийм даа. Урд нь битүүрээ. Сая энэ 1000 юугаар 300 мянган хаалтаа уралдаан 8-аас. 8-аар төгсөн. Тий. За энэ жилийн 2 дахь уралдаан. 2 дахь уралдаанаараа орж байна. За баярлалаа. За би Скватр аймгийн үндэстэй аймгийн алдартай баяр цэгтэй юм байна. За өрөөний ходом мөчсөн талаар урд нь яаж наадж байна? Энэ миний хонгор нодлон дааганда 2 баг наадам төрүүлээд Эрдэнэтийн бүсэд 6-аас. За энэ 2 дахь уянда сая суманда нэг овны наадам төрүүлж идэж байна. За өнөөдөр наадмын зохион байгуулалтын талаар. Оо энэ сайхан байна өнөөдөр. Сайхан ногоо зогоотой сайхан наадам. За баярлалаа. Өөрөө хэлцээрэй. Би энэ Дорн аймгийн оюулсан сумын алдарт Барс эрдэнэгийн хөв бэмсрэн гэдэг юм байна. За хэрвээ талаар урд нь яаж уралж байгаа удам өгсөн. Энэ удам өгсөн манай аавын дүү Наран Туяагийн дүү нэ. Сая сумнаа төрүүлээд ирсэн. За урд нь энэ яаж наадж байгаа? Дааганд бол уралдаагүй. 2 хоёрын уралдаа. Тий. Бачонооны төмөнмөцийн хөрөн чаалсан сумын болор хоёрын сартаа хатар Сүхбаатар аймгийн Номонзог сумын баяр цогтын хөв цагаан аваа сумын Батцагны соёл хотын хөрөн Баян улс сумын Батэрдний өмсөрөнгийн хайр Атам болон магнайтыг наян намын шинжин вэртэсэн Ачаан сабочигтай хандар тэнгүү магнатай харгануудын тонгууд Хамар самса томтой ханкар өрдөн чанчитай хаттан дэрвэн туурайтай Орхан цаваа хөвтөрэй мөн сонгуудтан зүцөдөг усы шавар шигдэдэг үйсэн ихтэй баяр дулдаг унсан хөвтөндөг дулуудаг Орсон отоо цэнгүүдэг хордон утбараа гайхагддаг Холдон магнайт хоргон жодо дөрүүл жаргацсан таманы хордон хөдгүүднэ За инхүү алдархан авиатнуудын хөдөлгөөн сайхан нутаг болох Дорн аймгийн цагаан уусамнаа зохион байгуулагдаж аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдаан дөрүүл жаргацсан хурдан хөдөлгөөдийн алдар цолигдоод шагналыг ард улан хөгж өргөж байна. За шүтлэн насны мөрдийн уралдаан дөрүүл жаргацсан хурдан хөдөлгөөдийн шагналыг бол одоо Дорн аймгийн цагаан уусамын малчид ард иргэд морин спорт уяжлын холбооны тэргүүлэг шишүүд нь инхүү гард улан хөгж өргөж байгаа юм байна. За түрүү мөрийг бол одоо өргөмжлөл алтан медаль мөнгөн шагнал хурдан удмын атуугаар инхүү одоо шагнал журамшуулж байна. Дорн аймгийн 3 цагаан сумын Бачуулууны Төмөн үлцгийн хурдан хүрэн үрээ одоо төмний ихэн алтан жолоо өргүүлсэн бол Дорн аймгийн чой болсон сумын Бихотын болор хоёрын хурдан алтар үрээ ам хөдөн дуртаж Сүхбаатар аймгийн Төмөн
зөвцмийн аймгийн алдарт байж Эрдэнэ төвгийн бэр зөвтгий хурдан удаараа айргийн 3 туртал Дорн аймгийн цагаан уусмын Батсайхны соёл дотын хурдан хөрөнгөрөө айргийн 4 турталж Дорн аймгийн баян уусмын яаж Барс Эрдэнэ Лонзүрэнгийн хурдан хэрвэрэ айргийн 5 додоо тус туртлан уйсан эзэн унсан гүгэд наатамчин олноон баясгалаа. За ингээд хурдан шүтэн нэмэрт юралтаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг додоо шагналыг гардуулан хөгж байр хүргэлээ. Төмний их entertainment үзүүлж байна. За хөрчилөө Дорн аймгийн цагаан уусмнаа зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан даагарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За газраас удирсан 22 хурдан хямдад ирээдүйн өмнө дөнгөж иргэсэн өнгөн дээр 3 брандаа одоо гарч ирээ хөтөлсөн. За өнгөлөө гарч ирж байгаа өсгий цагаан сайхан алтардаг өнөө жил одоо ирээдүйн өмнө хурдан даагны хуралдаанд тархин дурлаад байсан Дорн аймгийн цагаан уусмын 3 дугаар үгийн үеж Батсайхны соёл дотын хурдан халтардаа гараад ирсэн бол за араас нь одоо Чапны жолоо шиг сайхан халуун даагаар ирээд одоо нийлж байгаа үзэгчтэй охин харж байна. Энэ бол одоо өрөөнд хурдан шүтэн насны мөрдийн хуралдаанд хол үрээгийн хайрагдуулсан Сүхбаатар аймгийн Дүмэн зөвцөн үеж Эрдэнэ төвгийн мэр зөвтгий хурдан халуун дааг байна. За өнгөн дээр бол одоо Монгол улсын төдмөнтэй бай төвдөн дайждын Батцэрэг болон аймгийн алдарт үеж Бүтийн Батсайхан нарын хоногн адуу Дорн аймгийн цагаан уусмын 3 дугаар үгийн үеж Батсайхны соёл дотын хурдан халтар дааг бол одоо гараад ирсэн байгаа. За соёл бод гэдэг үеж бол одоо шүтлэн насны мөрдийн хуралдаанд хурдан хөрөнгөрөөгээ хайрагдуулсан. Их насны мөрдийн хуралдаанд хонгор халдсан бараа ам хөлтөнд хурдлуулсан. Өнөөдрийн хэр зингэл наадмын хурдан даагны хуралдаанд өсгий цагаан халтар дааг нь одоо өнгөн дээр нэлээд зэрэгхэн сайхан гараад ирлээ. За араас энэ өмнө аймгийн хан хонгор сумын Монгол улсын авьяат малчин нийслэлийн алдарт үе Содмын Батагийн унган намагтай сайхан засмал бэлтээ хонгор дааг орж ирлээ. За энэ хонгор дааг бол одоо өмнө аймгийн хан хонгор сумын Батагийн мцэнгэлийн хурдан хонгор даагыг Батмөнхийн болгодай гэдэг залуу хойж хурдуулж байгаа. Их насны мөр нь одоо дөрүүлсэн бол хонгор дааг нь ам үзүүн дээр байна. Дорн аймгийн дэлгэрийн сумын үеж Эренчингийн буйн дэлгэрийн хойж хурдуулж байгаа. Дүү даваагийн мэт сайхны хурдан алтар дааг мөн одоо гараад ирсэн уршиж байгаа. 3 минутын жинмэн намагтай сайхан хээр дааг одоо гараад ирсэн энэ Дорн аймгийн цагаан уусмын Батсайхны соёл дотын хурдан хайр дааг байна. Мөр дэргэнгүүд өнгөө гарч байсан Сүхбаатар аймгийн Дүмэн зөвцмийн Эрдэнэ төвгийн мэр зөвтгий хурдан халуун дааг бол одоо жаахан хойшоллоо. Ари хэдэн даагныхын өнгөн дээр хууран дуухан долгоотой уртлаг дуухан давтантай сайхан харвар дааг гараад ирсэн Дорн аймгийн баян уусмын юугаар Дорн аймгийн засаг дараагийн орлог чулууны гамбатын хурдан мөр дааг гарч ирсэн. 90 мөрийн төгөлдөр гэдэг үеж одоо хойж хурдуулж байгаа юм байна. Наадтан цагаан дэжнэтэй сайхан хүрэн дааг гараад ирсэн. Дорн аймгийн баян дүн сумын Инкватрын дэгч жаргалын хурдан хүрэн дааг байна. Цаадалт нь ахаад одоо хайр дааг уршилж байгаа цагаан уусмын үеж Дашнымын Инкватрын хурдан хайр дааг байна. За арын даагнуудыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулж хэлэхэд энэ 3 даагны хамгийн наадалтан саарлалаг даагныг одоо гараад ирсэн Дорн аймгийн баян улсын үеж Дамнан дэржийн Батцэргийн хурдан саарлалаг дааг гарч иржээ. Дундалт нь номергүй хөхөд шарга дааг байна. За хамгийн заалтан Дорн аймгийн цагаан уусмын үеж Эрдэнэ жолооны хурдан мөр дааг одоо гарч ирсэн байна. Саран сүхэн Эрдэнэ жолооны хурдан мөр дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн ардталт нь ногоон овцтой хөхөдтэй сайхан ухаан хонгор даагныг одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За энэ 3 даагны наадалтан Дорн аймгийн баян улсын үеж Дамнан дэржийн Батцэргийн хурдан саарлалаг дааг гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн заалталт нь яваад байгаа бордааг Дорн аймгийн цагаан уусмын Саран хүүхэн Эрдэнэ жолооны хурдан бордааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Саран сүхэн Эрдэнэ одоо Эрдэнэ жолооны бордааг за өнгөн дээр нь одоо цагаан усан намагтай засмал дэлтэй сайхан хээр дааг гарч ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин гарлаа. За ингээд Дорн аймгийн цагаан уусмнаа зохион байгуулагдаж буй
цагаан уус сумын мөрөн спорт уяжлын холбоо үүсгэн байгуулагчны 20 жилийн аймгийн мөрөн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан дагуул одоо гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэгсэн байгаа. Чулууны баттын одоо хурдан бордааг энэ 3 дагны хамгийн наадад нь гарч ирсэн. За хурдан бормор орон үзэгч та бүхэн бол одоо Ганбатарыг сайн мэднэ. За бордаагны ард тал дээр нь цагаан зэжнэтэй засмалтай хөрөн дагуулчлаа дугаар Орон аймгийн Баян Дүн сумын үеж Энх Баатарын нэгж жаргалын хурдан хөрөн даг гарч ирсэн бол хамгийн зааталт нь Монгол эмээлтэй өгөөтэй хэр даг байгаа. За тэр бол одоо Орон аймгийн цагаан усмын үеж Дашнимын инколтын хурдан хэр даг юм байгаамаа. За Дашнимын инколтын одоо хурдан хэр даг бол одоо ингээд үзүүрийн хэдэн дагны ард дээр гараад ирсэн байгаа. Чулууны баттын хурдан бардаг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнгөний 5 дагуул одоо тасарсан юм байна. Өнгөн дээр бол одоо Орон аймгийн цагаан уусмын 3 дугаар өгийн үеж Бат сайхны соёл дотын хурдан халтар даг одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнөө жил Орон аймгийн Баян Дүн сумын зохион байгуулагдсан ирээдүйн өмнөх хурдан дагны хуралдаанд тархин дурлаж байгаад нэг 10 жаахан гранатаар хурдалж хийж байсан. За ам хөдөлгөөн дээр мөн одоо соёл дотын яачи хурдан хээр даг нь гараад ирсэн уршилж байгаа. Айргийн 3 дээр гараад ирсэн. Улаан зэжнэтэй сайхан бор даг бол одоо Орон аймгийн дэлгэр сумын үеж дүү даваагийн мэт сайхны хурдан халтар дагаа. Орон аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт үеж очир өрийн мачрагын оногн одоо Эренчингийн буян дэлгэр гэдэг одоо уяа зодыг даруулдаг. Өнөө жил одоо Орон говьдоо 4 уралдад төрүүлжээд байгаа. Ийм одоо хурдан даг өнөөдрийн үе зангал наадмын хурдан дагны уралдааны айргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо сайхан хул дагныг гараад ирсэн Орон аймгийн 3 загал сумын үеж Сүхбэгийн Батчрын хурдан хул дагыг Чадраавалын Батчтраа гэдэг уяж ужирлуулж байна. За дундалд нь одоо засмалтай хонгор даг гараад ирсэн Батунгийн булгадагийн ужирлуулж байгаа Өмнө аймгийн хан хонгор сумын үеж Батагийн Батсанглийн хурдан хонгор даг гараад ирсэн байгаа. За энэ бол одоо Өмнө аймгийн хан хонгор сумын юугод Монгол улсын гавьяат малчин Сүмбэр группийн ерөнхийлөгч нийслэлийн алдарт үе Содмын Батагийн оногн одоо Содмын Бата гэдэг үеж бол одоо Монгол улсын бас хамгийн олон малтай хүн гэдэг. Тэгээд за олон жил одоо хурдан мөрний төлөө 2 сэтгэлээр сайхан зүтгэж улсын хэр зангал наадмад 2010 онд одоо хязгаарлан хөрөнгөрийн харигдуулаад тэр жилийн өвгөн ноёны шиг наадмад шүтлэн хөрөнгөрийн одоо төрөөл гэж байсан унган адууныхаа зөвлөлийн гуйны хоргоор шуун намгадардаг юм одоо хүн байдаг. Энэ наадмад унган септембер нь бас одоо түрүү мөгнөд хурдалсан байгаа. За ингээд Орны цагаан уу зохион байгуулагдаж буй аймгийн мөрөн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан дагарааныхаа 6-аас эргээд газрын талыг одоо нэгэн дөнгөрсөн байгаа. Орон аймгийн Баян улсмын Чулууны баттын хурдан бардагийг 90 барын төгөлдөр гэдэг уяж ужирлуулж байгаа. Сайхан хуран дуухан долгойтой уртлаг дуухан давлантай бардаа гараад ирсэн. За түүний ардал дээр нь Монгол эмээлтэй өгөөтэй хэр даг бол Орон аймгийн цагаан улсмын Дашнимын инколтын хурдан хэр даг хамгийн ардалд нь Орон аймгийн Баян улсмын Дамнэржин Батцэргийн хурдан саарлалаг даг гараад ирсэн байгаа. За Ганбатаргийн хурдан бардаагны цаадалд нь бол одоо Орон аймгийн Баян Дүн сумын үеж Энх Баатарын нэгж жаргалын хурдан хүрэн даг гарч ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байгаа. За ингээд хурдан дагны уралдааны үзүүрийн 5 даг бол одоо мэдэн зэрэгхэн болсон 6 далаа дээр явж байгаа 2 дагыг одоо харуулж байгаа. Хурдан дагны уралдаанд газар суулсан 20 өрийн хурдан шандас ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийн хөр зангал наадмад алтан доосон өргөж байгаа. За наадлын бардааг бол одоо зөвлөлийн гуйны онхоргоо дээр амаатан харсан нарсран намхтай юм шиг байна. Хөвчтэй нарсар гэх юм болоо да сайхан бардааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа хул даг энэ бол одоо Орон аймгийн 3 загал сумын Сүхбэгийн Батчрын хурдан хул дагыг Чадраавалын Батчтраа гэдэг уяж ужирлуулж байгаа. За өнгөний даг бол одоо баяр үнцэндээ хэвээрээ Бат сайхны соёл дотын хурдан өсгий цагаан халтар даг өнгөлсөн хэвээрээ ам үзүүн дээр Орон аймгийн дэлгэр сумын Дүү даваагийн Бат сайхны хурдан халтар дагыг Эренчингийн буян дэлгэр ужирлуулж байгаа. Дэлгэр сумын аймгийн алдарт үеж очир өрийн мачргалын хоног адуу. За Орон өвдөн бол одоо 4 уралдагтаа 4 төрүүлчээд байгаа юм одоо хурдан адуу байна. За 3 дээр бол одоо Батунгийн булгатай гэж залуугийн ужирлуулж байгаа. Өмнө аймгийн хан хонгор сумын Батагийн Батсанглийн хурдан хонгор даг гараад ирсэн уршилж байгаа. За Дүү даваагийн мэт сайхны хурдан халтар дагны цаатаар 3 нүдний жанман намхтай жижигхэн хэр даг одоо ам хөөзөр орж ирлээ. Орон аймгийн цагаан уусмын 3 дугаар үеийн Бат сайхны соёл дотын хурдан халтар даг энэ бол одоо Орон аймгийн Баян улсмын Чандман далган бааны зэрэг Жамцын инколтын оногн адуу. За ингээд үзүүрийн хэдэн даг бол одоо ер нь тун хурданхан байгаа манай. 4 даг бол одоо ер нь тун дөргөнхан байгаа. Өнгөний халтар халдсан даг аргагүй одоо 4 жазж одоо нэлээд урттайхан байгаа. Алтаран бас одоо төөлөд огшиг байна. Арын 3 даг нь бол одоо яралцлаараа гадаг хэрнэ. Халтар даган дээр бол одоо зайн ойртож ирэхгүй багшиг байна. За одоо харин 3 даг одоо нэлээд одоо төөнөр дүүхэн ард дээрэн шахаж ирлээ. За хонгор дагны цаадалд нь яваад халтар даг бол одоо 5 дахь давхар үеийн даг байгаа. Өнөө жил одоо 4 уралдагтаа 4 төрүүлчээд байгаа. Орон аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт үеж очир өрийн бачргалын оногн адуу Эренчингийн буян дэлгэр явж урлуулж байгаа. Орон аймгийн дэлгэр сумын Дүү даваагийн мэт сайхны хурдан алдар дагаа. Газрын хол усны уртыг дуулан байж Дорнод Монголын уудам ихээр тал Гүрээд зуны өлгийн сайхан нутаг болох Орны цагаан аваад одоо өрөлдсөн ирж хурдан алдар дагныхаа шанцыг шалгаж байгаа. Өнөөдрийн хөр зангал наадмад ам хөдөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Орон аймгийн цагаан уусмын 3 дугаар үеийн уяж Бат сайхны соёл дотын хурдан халтар дагн өнгөн дээр хээр дагн 3 дээр. За Өмнө аймгийн хан хонгор сумын хөвд Монгол улсын гавьяат малчин Содмын Батагийн Батсанглийн хурдан хонгор даг 4 дээр байгаа. За ам хөдөөний халтар даг ер нь одоо 10 цэцэл хөдөлдөг даг байна. Өнгөний халтар халдсан даг ханаараа ангуулчлаад байгаа.
За ингээд аргахгүйс одоо хурдан байгаа дагнууд байна. За өнөөдрийн хөрс ингээд наадмын хурдан дагны уралдаан газрын жишээнд одоо нэгэнд гарч ирсэн. Дорн аймгийн цагаан уусмын мөрөн спорт уяшны холбоо үүсгэн байгуулагчны 20 жилийн аймгийн бүрэн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан дагны уралдааны хөнгөн дээр Дорн аймгийн цагаан уусмын 3 дугаар хогийн уяж Батцаагны соёлтын хурдан алтар дааг хэвээрээ. За араас нь одоо халуухан юм төөнөд байгаа да. За үнэнхүү бас одоо харвалцж байдаг дааг байна. Энэ бол одоо Дорн аймгийн дэлгэр сумын дүү даваагийн Батцаагны хурдан алтар дааг дөрөв уралдалтанд дөрөв дөрүүлчээд байгаа. За их тийм одоо хатангар хууран дуухан ясан толгойтой. За бас одоо доогууraa сайхан алтартайхан ийм одоо дааг байна. За аман хүзүүний алтар даагчаас одоо этгээдийн хурдан байгаа дааг байна да. Өнгөний алтар халзан дааг бол одоо ер нь алдаараа дөрвөн житнийхээ уртаар бас одоо өнөөдөр төөлөд уг шиг байна. За ингээд Дорн аймгийн цагаан овоо сумнаа аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан дөрвөн насны хурдан мөрдийн уралдаанаар амжилттай захын зохион байгуулагдаж Монгол улсын тодмонлоо бай төвдөн дайчдын бодлого болон улсын алдарт байж хүнсэнгийн ган жилүү нарын цолны медалга баяр зангал наадам цагаан овоо сумын өргөн спорт уяжтын холбоо үүсгэн байгуулагчны 20 жилийн өргөн дэлгэр сайхан баяр зангал наадам зохион байгуулагдаж хурдан дагны уралдааны үзүүрийн 2 дагийг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа. За өнгөн дээрээ Батцаагны соёлтын хурдан халтар халзан дааг за холбоотой одоо хөдөлсөн Дорноговын халтар даагийг уруудлаар нь орж ирээд одоо он холбуулсан. За ингээ 2 дааг бол одоо үзүүр дээрээ таралсан дааг чухам одоо алин дийлэх нөө. За наадлын халтар дааг бол одоо алдараа мараа хаагалж уралдаад байгаа. Цаадлын халтар дааг өнөө жил одоо 4 уралдартаа бас одоо 4 дөрүүлчээд байгаа. Ийм одоо хурдан дааг байгаа. За ер нь одоо үзүүр дээрээ гарч ирээд зангиртал одоо тарлаад байгаа. Хэрнээл одоо наадлын халтар дааг нь алдараа хараагаад байгаа. За өнгөн дээрээ гарч ирлээ. За ингээд одоо хурдан дааг бараанд орж ирэхэд Дорн аймгийн дэлгэр сумын дүү даваагийн Батцаагны хурдан алдар дааг төмний ихийн алтан жолоо оргуулсан бол Дорнын цагаан овоогийн Батцаагны соёлтын хурдан өсгий цагаан алдар дааг ам хөз ундурдаллаа. Ихмэр харагдуулсан шүтлэн харагдуулсан дааг ахаад одоо ам хөз ундурдлууллаа. За ари хитэн дааг бол одоо яг холбоотой байгаа. Чулууныган Батаргийн хурдан мөр дааг орж ирж байна. Мөн одоо соёлтын хурдан хээр дааг нь орж ирж байна. Дорнын цагаан овоогийн Дашнимын инкултын хурдан хээр дааг байгаа харагдаж байна. Мөн одоо тэгшргалын хурдан хүрэн дааг байна. Дөрвөн дааг бол одоо ер нь ойролцоохон орж ирсэн. За ингээ соёлтын хурдан хээр дааг 3, Дашнимын инкултын хээр дааг айргийн 4, Ганбатаргийн хурдан мөр дааг айргийн 5, Баян дүнгийн тэгшргалын хүрэн дааг 6 дурлалаа. Өмнө аймгийн хан онгорсмын Батаагийн Матцангийн хонгор дааг 7 дурлалсан бол Дорн аймгийн Баян улсмын Дамнэржин Батцаргийн хурдан саарлалаг дааг 8 дурлалаа. Би Дорногов аймгийн дэлгэр сумын сүмэн алдарт байж Эренчгийн буян л ирдэг юм байна. За даагныхаа дөнгөчлөнтэй. За энэ манай алтар дааг маань Дорноговын дэлгэр сумын харьяат очир бүрийн Батчааргал аймгийн алдарт байж ах юм байна. Гадааны дааг байгаа. 4 төрүүлчихэд байгаа даага. 4 төрүүлцээ. Тий. За одоо 5 дахь. Тий, 5 дахь төрүүлж байна одоо. За хаана нь яаж ямар Дорногов аймагтаа төрүүлсэн. Ирээдүйн дөрөвт төрүүлсэн байгаа. Тэгээ сумынхаа наадмууд жишээ төрүүлсэн. За холоосоос орж ирлээ одоо сайхан уралцсан баяр. Дараа дараагийнх наадамд 7 төр авах болтгоо. За баярлалаа. Дорнтойгын цагаан суурилж бүтэн дайчин өгч хүн байна. За даагныхаа удам өгсөн талаар энэ дагаад аймгийн алдарт цоодлын эрдэнэ цогц юмны дааг. Ахын дааг. За энэ хавар одоо наадмаас урд нь хэд уралдав? Уралцаа $1000 очирлдоод. За яаж ямар амжилт? Харватар давхад ирсэн. Тэр амжилтууд гэвэл ингээд 2 дахь давхар ягаар л уралдаж байна да. За удам өгснөөс удам өгслөж Монголын тодмонлоо иш төдөлжтэй Батар гэж манай нагцхан унгаа одоо. Ихэн Сүхбаатар хөшөлтэй бүнийх л. Бичиг нь бол манай азрах. За. Говьалтай аймгийн Дариусан яриад Эрдэнэлийн Лувсан зэрэг гэж залуу байна. За даагныхаа удам өгсөний талаар энэ инкол дах юм унгаа, Жамцын инкол дах юм унгаад байгаа юм. За энэ жил хэд уралдав? Анхлаг нь уралдав. Би аймгийн алдарт 90 мөр гэдэг юм байна. За. Тэгээд энэ Улаандагаа саяын дэвтэр уралдаад. Энэ гаматаа орлогч. Гаматаа гэдэг. Тэрний баг. За энэ хавар уралдав даа. Уралт энэ хавар 3 төрөл. 3 хаанаа нь уралдав? Дандаа аваа уулын наадмаар уралт. Тэгээд 4 төрөл байна хаа. За нутгийн заавалд наадмын нэштэй шүү дээ. Одоо ингээд хоёр манлаа халдвартынхаа баярт ирээд ингээд амар орсонд баяртай байна. Гүрүү жаргсан өртөө намдаг ирэн срийхэн нам нартаа наадам бихэн айдлан санарлаа. Отын мандаа тармжлаа гүрүү магнаа түнээ ихэд орноогийн дэлгэр сумын гараад аваагийн Батцаагны халтар аваа жараад чамнгүц орноо гамгийн цагаан уусмын гараад гумаргийн цаадын цаадын халтар араас нэг жариг үгч жаргийн мөр орноо гамгийн цагаан уусмын гараад гургаргийн яч цаадын цаадын амгаашиг гүйд нэгэн гүйд жаргийн дөрөв
아강어 숨민 가리앗 고파르기 가리앗 아시미 꽃띠게 압도니 듬거라 팀린 닷달 알긴 다 바이오 숨민 가리앗 저도니 감바 팀버 아마 그렇든 그두고 디긴는다 사승의야 집중기 우기대 스포르도다 상우도 점승의야 집갈 뜸mittligi 어리mittligi 쓰다가라 은나득다 일도다 두루와리 꽃다짓은 담그고 걷어들고 걷고간다 어디 문대 어떨 걷도야 집만 어떠 대대버다 위야 두른 직사가 도입을 거다 굿 노인건 딕시가를 강기는다 굴러서스는 쇼랑을 고기 부리기를 혼자 노는데 구루자를 춤고르는 굴구대 За энэхүү Дорн аймгийн цагаан уусамнаа зохион байгуулагдаж байна. Цагаан уусмын мөрөн спорт уяшдын холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн за цагаан уун нутгаас дөрөн гарсан Монгол улсын тод мандаа байт өвдөн дайчдын Батцорыг болон Монгол улсын алдар туяаж хүнсэнгийн ан жилуу нарын солны медалыг эрзэнгээд наадам аймгийн бүрэн бүсийн хурдан бүрдийн уралдааны хурдан даагны уралдаанд дөрөж яригдсан ирээдүйн өмнө нөхөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өвж өргөж байна. Дорн аймгийн дэлгэр сумын дүү даваагийн бат сайхны хурдан хар бардааг өнөө жилийн 5 дахь алтан медаль алтан дэлгэр магнайтан зөөлөгдөө. Арга босолтой хурдан байгаад байна. За ам хөдөн Дорн аймгийн цагаан уусмын 3 дугаар үгийн уяаж Батцайхны соёл дотны хурдан өсгий цагаан алтардаг урдалсан бол айргийн урдмын одоо чандам намагтай хурдан хайрдаг нь хурдалсаар өнөөдрийг хоёр зангад наадмаас 4 айрыг хүртэж өсөлтөө захин наадтаа. За айргийн дөрөв Дорнлын цагаан угийн Дашнимын инкултын хурдан хайрдаг урдалсан бол Баян уусмын Чулууны гамбатын хурдан бардаг айргийн дав тус урдаж уйсан эцэн үнсэг үгээд наадамчин олдон байсгалаа. За ингээд хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан ирээдүйн өмнө нөхөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өвж өргөжлөө. За ингээд хүмүүст Дорн аймгийн цагаан уусмын нутгийн занганд та бүхэнд энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн Улс Монгол залуус төрийн хүмүүс байгууллагын 10,300 км-ийг 2014 он морин тураагаар туулсан аялын багийн хамт олонны зүгээс өргөн мэдчилж байна. Өнөөдрийн энэ сайхан уралдаанд манай Улс Монгол залуус төрийн хүмүүс байгууллагын морин аяллын багийн дөрвөн гишүүн маань дөрүүлээ хүрэлцэн ирж за мөн 2014 оны 9 сарын 23-нд Дорн аймгийн Баян улсмын нутагт Дорн аймгийн Баян улсам Дорн аймгийн цагаан улсмын нийт нутгийн иргэд маш өргөнөөр оролцож биднийг итгэл сэтгэлээрээ маш сайхан хүлээж авч дэмжиж тусалсан энэхүү ачийг бид бас өөрсдийн Улс Монгол залуус төрийн хүмүүс байгууллагын зүгээс өчөөгөө талархлыг илэрхийлэе хэмээн та бүхэн ингэ зориг ирсэн билээ. За тэгээд манай Улс Монгол төсөлд Дорн аймгийн цагаан улсам Баян улсмаас нийлээд 5 морь бэлгэлж ирсэн. Энэ тохиолдол бол ер нь Монголын морин спорт уяждын холбоо төдийгүй яг хамгийн олон морь бэлгэлж ирсэн сумаараа шалгарч ирсэн. Ингээд цагаан уучдад балтаараа бөөнөөрөө бүгд очиод найр наадам хийжсэн маш их баярлаж талархаж явдаг. Энэ дашрам дахин хэлмээр байна. За ингээд бидний аяллаа хамгийн гол хэрэгсэл болсон агт мороо бидэнд бэлгэнд өгсөн эрхэм уяачдад бас биднийг талархал гардуулж байгаа. За Дорн аймгийн цагаан уусмын зохион байгуулагдаж байгаа энэ хоёр зангид наадам дээр Мортон Монгол группийн залуусууд одоо хүрэлцэн ирсэн байна. Эх орныхон дархан хэлийг 10,300 км морин нэлээр туулсан Мортон Монгол группийн хамт олон Дорн аймгийн цагаан уусам болон Баян уул нутгийн зочдтой найрсаг сайхан ард түмэнд бас тухайн үед одоо найрсгаар сайхан хүлээн авч баяр зангид наадам зохион байгуулж хүлэг эрдэнэ морин бас одоо бэлгэнд өгж байсан энэ сайхан хамт олонд бас одоо баярлан талархснаа илэрхийлж энэ хоёр зангид наадмынхын үеэр хүндэтгэл өсөөлж талархал одоо гардуулан өгж байгаа торгон мөчийг үзэгчтэй ахын одоо талтан харж байна. За ингээд 19 онд Монгол улсынхаа ерөнхийлөгчөөс Монгол улсын алдар туяаш гэдэг эрхэм солыг хүртсэн. Тэгээд нутагтаа сайхан солныхоо медаль наадмыг 6 сарын 10-нд сайхан зохион байгуулж өндөрлж байна. Тэгээд сайхан нар хурцлэгшсэн сайхан өдөр таарлаа. Тэгээд холоос сайхан хурдан морд зорж ирж сайхан наадам болж байна. Тэгээд одоо баярын сайхан мэндтэй дэвшүүлж байна. За тэгээд энэ хорон цогт орсон нутгийн зан болон нийт монголчуудаа хэлгээрээ инк амгалан төрлөөрөө төвшин амгалан хүний сайнаар гэр дүүрэн хүлгийн сайнаар уян дүүрэн сайхан байх болтугай гэж өрөөе дөө. За нийт телевиз үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За миний хот цагаан сумын морин уяжтай холбооны тэргүүлэгч гишүүн Сумын алдар туяаш Батгөө гэдэг хүн байна. За манай цагаан сумын морин спорт уяжтай холбоо маань анх 1999 оны 3 сарын 22-ны өдөр
бүх гишүүдийн хурдад хийж шинжилсэн зохион байгуулалтанд орсон. За өнөөдрийн түвшинд бол одоо 20 жилийн ойн түүхийг бишиж Цагаан сумынхаа морин эсвэлт уяачтай холбооны 20 жилийн ойг нийт одоо морь сонирхогч уяачид алдарт уяач Тодмандай нартайгаа бас хамтран тэмдэглэн өргүүлж байна. За энэхүү 20 жилийн хугацаанд бол Цагаан сумын морин спорт уяачтай холбоо маань одоо Монгол улсын алдарт 3 төрөн гарлаа. Тодмандай уяач 1 төрөн гарлаа. Ийм одоо онцлогтойгоор манай 20 жилийн ой маань бас тэмдэглэж байгаад нийт одоо морин спорт уяачтай холбооны тэргүүлэгч гишүүд морь сонирхогч уяачдынхаа өмнөөс баяртай байгаа илэрхийлье. Монгол улсын алдарт цолны медаль Тодмандай цолны медаль 20 жилийн ойхоо бас давхардуул сая хамт хийлээ тий. Баяр наадам ямар хөө зохион байгуулалттай болов. За өнөөдрийн морин спорт уяачтай холбооны ой маань Цагаан сумынхаа зүлэг ногоон дэвжэндээрээ бол өргөн дэлгэр сайхан болж өнгөрлөө. Нийт одоо 4 аймгийн 10 гаруй сумдын хурдан хөлгүүд ирж шанац хөлгөө сорилоо. За зохион байгуулалтын хувьд бол одоо ямар нэгэн асуудал байхгүй. Арт түмэн маань одоо баяртай одоо бас хүлээж авч байгаа. Бай шагнадын хувьд бол бас нэгдгүй өндөр. За Монгол улсын Тодмандай уяач маань эхнээсээ морийг гэр бүл ах トゥ нарын хамт ивент итгэж байж шагналаа. Дээр нь одоо бас соёл насны морийг бол Монгол улсын алдарт уяач гүнсэнгийн ганчлан түүний гэр бүл ах トゥ нарын хамтаар ивент итгэж байшаа гэсэн. Мөн одоо сумын уяачтай холбооны тэргүүлэгч гишүүд нийт морь сонирхогч уяачд маань одоо бас идэвхтэй орж хандив мөнгө өргөж бас өргөн дэлгэр зохион байгуулсан. Дээр нь одоо бас дорны унаг гал за бэг зах бас даагны байшинг ивент итгэж орсонд бас төлөх баяртай байна. За энэ хөрхөн үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээлч хамт олон Дорн аймгийн цагаан уусамнаас зохион байгуулагдсан Монгол улсын Тодмандай Төвдөн дайждын бат зураг болон Монгол улсын алдарт уяач Гүнсэнгийн ган жолоо нарын цолны медалага цагаан уусамын морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсны 20 жилийн аймгийн баруун бүсийн хурдан морьдын уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Цагаан уун нутгийн ажилсаг малч хөдөлмөр төмнийг хурдан морины босоо цагаан хямар үнэн мөнхөд ивэх болтугай.